За сайн бацгаана уу бүгдэнд энэ өдрийн минь төргий Лиза Володя таарат YouTube сувгаараа мэдчилж байна. За өнөөдрийн хийх сэдв бол нэлээд урт хугацааны уншлага болох болохоор надаас мэдээж чамгүй урч бишээ ирч хүч шаардах нэ. За тэгээд өнөөдрийн уншлага юу гэхээр 2025 оны ерхий төлөв байдлыг оруулж байна. 2025 оны ерхий энерги, ажил, карьер, хайр дурлал, мөн санхүү, эрүүл мэнд ямар хөө байх вэ гэдэг талаас нь гарна. Мөн мэдээж санхүүсуудын эрүүлж буй зөвлөгөө, өөрийн чинь ерхий энергийг бас харцгаах нэ. За мэдээж зөвлөгөө картуудыг бас татаж гаргаж ирнэ. Хайр дурлал дээр бас детальчилж үүсэх болно. За тэгээд эн чинь бүхэл бүтэн жилийн prediction буюу бүтэн жилийн таарат уншлах болохоор цагаас ч илүү болохоор харагдаж байна. Тэгээд за чатлаараа ядан хичээж оруулъя. Надаас нэмэлт асуугаад идэх хүмүүст чатар орж би нэмэлт гэдэг юм бол байдаггүй байгаа шүү. За яг зүгээр хувийн таарат уншлах хийх бол над дээр цаг авч болно. Тэрнээс нэмэлт гэсэн зүйл бол байхгүй. Яг л бүгдийн тухай үедээ оруулдаг нэгт. За хоёрт гэвэл би ер нь та нар маань намаа мэдэн штэ те. Би ерөөсөө ингэж бичлэгээ edit хийж тастаж оруулдаггүй. 1 2 3 дугаар бүлэг гэх юм бол ингээд тастаад edit хийж оруулдаггүй. Дандаа шууд үргэлжлээд явдгийг та бүхэн минь мэддэг баг. Энэ удаадаа би жоохон edit хийхээр шийдсэн. Тэгэхээр юу гэхээр бүлэг болгон дээр нь тастаж edit оруулах болно. Ягаад тэгэхээр нэг бүлэг гэхэл бараг 40 эд минут 30 эд минут магадгүй цагч болж магадгүй болохоор би жоохон голд нь хэдэн минут ч юм уу завсарлж энерги хүчээ аваад дахиж бичлэгээ хийсэн байгаа. Тийм болохоор ингээд баг зэрэг edit орсон шүү. Тэр нь бол байнга edit биштэй зүгээр бүлэг болгон дээр 1-р бүлгэн дээр 2-р бүлэг ингээд edit орсон гэдгийг ойлгоорой. Тэрнээс биш Лизан тийм ээ ингээд хизээч edit хийж байгаагүй үргэлжлүүлээд яваад байдаг. Нэг ганц хоёр удаа бол шууд бичлэг хийж байгаа дуцны дуудлага орох юм нэг асуудал үүсээд бичлэг маань тасарсны улмаас яг 30 эд минут дээр дахиад нэг 20 эд минутын бичлэгч байвал те нэг нийлүүлсэн ганц хоёр тохиолдол бол байдаг. Тэрнээс биш үл ер нь эдит хийдэг. Гэхдээ өнөөдөр бол би сая учир байдлаа бол ерөөхдөө шулуухан хэлчихлээ тийм ээ. За тийм байна. Өнөөдөр жоохон шуламлаг сонголт хийнэ. За тэгээ айх хэрэггүй. Энэ бол миний хэрэгэлдэг, мэрэг төлөвт хэрэгэлдэг эд зүйлс байгаа юм. За энэ бол 1-р бүлийн энэ хоол нь энэ атомс буюу зан үйлийн хутга. Чөтгөрийн нүдтэй зан үйлийн хутга байна. Энийг бол ерөнхийдөө хамгаалалтын зан үйлд хэрэгэлдэг. Тийм болохоор нэг эвгүй гэж бодох хэрэггүй шүү. За хүчтэй хамгаалалтын зан үйлд хэрэгэлдэг. Хоёр дахь нь гэхээр за пендулум буюу луужин мэргийн зүгчийг заахч байна. Тийм үгүй гэдэг ч юм уу те би заримдаа YouTube дээр хэрэгэлдэг. За энийг сонгоно. За 3 дахь нь бол хэрээний гавал байна. Бас айх хэрэггүй. Хэрээ бол хамгаалагч сахиус болдог гэж Вика шашинчныхан үздэг. Жишээ нь хил дуулгадаг, дохио өгдөг, бас хамгаалт гэж үздэг. Болохоор хэрээний гавлыг бас зарим алхимистүүд зөвж хэрэгэлдэг юм уу хамгаалтаа болгодог. Үүнийг бэлгшээж би энийг хэрээний гавал тавьсан байна. Жохон эвгүй шуламлаг гэж би хэлсэн багтаа. Гэтэ бити эвгүйгээр бодоорой. Яг ингээд учир утгыг би тайлбарлаж хэлэх юм бол ерөөсөө хамгаалалт, зан үйл, мэрэг төлөвт хэрэгэлдэг эд зүйлсийг би бэлгшээж та бүхэндээ 2025 оны төлөвөө сонгоход оруулсан. За 1 дугаар нь 2 3 дугаар нь та бүхэндээ сонголтоо хийх хэсэг хугацаа өгье. За эсвэл бичлэгээ зогсоож байгаа сонголтоо хийж болно. За болсон баха. Хэрвээ арай удаан богинохон санагдаад байвал за бичлэгээ зогсоож байгаад хийгээрэй. За тэгээ надтай холбогдох Facebook, Instagram хаягууд бол миний онлайн дэлгүүрийн линкүүд YouTube сувгийн description box дээр байрлсан байх болно. Like, subscribe дарахаа бити мартаарай. Та бүхний минь дэмжлэг надад маш их хэрэг болдог, бас уран болдог байгаа. За. Тэгэхээр 1-р дугаараас эхэлцгээе. За,
За ерөнхийдөө шинэ он гарч байгаа болохоор би бэлгшээгээ дандаа ихэнх нь цоошин хөзрүүдийг бол хөзрөөр мэрэгтүүлэг хийхээр бэлдсэн. Нэгдүгээр хамгаалтын хутга. Зам үлийн за эхлээд би юу бэлдсэн бай гэхээр сахиусуудын зөвлөгөөг болон эрүүл мэнд тухайн жилийн бүт ерхий энергийг харуулсан 3 хуудас бэлдсэн байгаа. За сахиусуудын зөвлөгөө. За энэ эрүүл мэнд энэ болохоор ерхий энерги 2025 оны чиний. За нэг дугаархийн маань хувьд бол 2025 оны ерхий энерги нь бол Night of Wands буюу Саваны хөлөг баатар гарч ирсэн. Энэ бол ерхийдөө бүр action буюу үйл хөдлөлийг илэрхийлдэг хүзэг байгаа юм. За тэгэхээр та бүхний минь хувьд бол 2025 оны энергийг хараад байхад ирч хүч хүсэл тэмүүлэл урам зоригоор дүүрэн жил байх нэ. Олон шин санаа ундран гарч ирэх хичээл байна. Бизнес болон хувийн амьдралын аль алинд нь те зөвхөн санаачлаг гаргаад зогсохгүй үнийг биелүүлэхийн төлөө шаргуу хөдөлмөрлөж ханцуу шамлан орох нэ гэж харагдаж байна. Энэ бол зорилго үйл хөдлөлийг харуулдаг хөзөр байхгүй. Тэгэхээр өөртөө итгэлтэй, зоригтой байгаа зогсохгүй. Сайн мэдгүй бизнесийн салбарт хүчээ үзэхээс айхгүй аюулыг үл тоохоор харагдаад байна л да. Энэ бол нэг бодлын зөв талтай ч гэсэндээ нөгөө талдаа сөрөг байх эрсдэлтэй гэж хэлээд байгаа юм байна. Яагаад гэвэл та бүрэн дүүрэн ялалт байгуулж чадна гэдэгтээ 100% итгэлтэй байж байхаар байна л да. Гэхдээ нөгөө анхаарах ёстой зүйл нь юу гэхээр та нар маань нэг дугаарх маань ингэхэд байгаа байхгүй юу? 2025 он эхлээд хийчээд дараа нь бодох гээд байна. Ер нь бол бодлогогүй алхам гэдэг ямар зүйл дээр тодорхой хэмжээгээр эрсдэл авчирч байдаг шүү дээ. Хэдий чи ирч хүчээр дүүрэн өөртөө итгэлтэй байгаа ч гэсэндээ тухайн хийж байгаа үйлдэлийнхаа үр дагаврын тооцоолохгүй байх хандлагатай. Тэгээд хэлээд байл да эрсдэл нь юу гэхээр хийчээ дараа нь бодё гэдэг хандлага ажиглагдаад байна. Тэгээ эн чинь урт хугацааны чинь амжилт одоо ажлыг чинь магадгүй эрсдэлд оруулж магадгүй. Одоо цаашдын ажил карьер ч юм уу хувийн амьдралтай тодорхой хэмжээгээр эрсдэл асуудлыг үүсгэж магадгүй. Энэ тал дээр бодоод ерөөдөө эхлээд бодоод дараа нь хийчихвэл ерөөсөө ямар нэгэн асуудал байхгүй 2025 он болох гэдэг л та тийм. Та нарт бол урам зориг байна, өөртөө итгэл байна ерөөсө бүгдийг хийж чадах юм шиг цаанаа л нэг ирч хүч ундарсан он байх нь бол тодорхой байгаа даа. Гэхдээ дахин хэлье, сахиусууд маань зөвлөгтэй бол хийхээсээ өмнө бодоорой те 7 хэмжиж нэг огтолтой ч юм уу. Ер нь бол тодорхой хэмжээ бодож байгаад үйл хөдлөл хийвэл мэдээж чамд амжилт тодорхой хэмжээгээр дагуулах хичээл харагдаад байна л да. Өөртөө итгэл урам зориг чинь юу ер нь бол нэлээд ундраад байхаар хичээл гэж хараад байна. За тэгээд үүн дээрээ нэмээд илүү сайн бодлоготой төлөвлөгөөтэй алхам хийжүүл 2025 онд чамайг амжилт хүлээж байна. За би бас анхаарах зүйлүүд нь хэллээ те. За эрүүл мэндээс эхлэе. Queen of Swords гарч ирсэн байна. За энэ болохоор айгүй их юм энэ сарда болтой айгүй их сахилга баттай бишээ. Энэ 2025 онд өөртөө айгүй их сахилга батыг тавих л эрүүл мэнд дээр яг юм зориултын хоолны дэлэмж байд юм уу те. Фитнестэй яг цаг яс явах те 7 хоногийн 5 өдөр тэдэн цаг явна гэсэн бол яг яс явах ч юм уу тийм айгүй их тийм зорилго өөртөө тавих нь маш чанга зорилго тавихаар харагдаад байл да. Тэгээ илүү өөрхөн сонирхлыг татчих байгаа. Ажил мэргэжил дээрч байдаг юм уу маш их чухал шийдвэрүүдийг гаргах гэх мэтлээ ингээд нэг юм завгүй яваад өөрийгөө хитрхи сахилга баттай байлгаад хитрхи их чангалах гад байна. Үүнээсээ болоод одоо баг зэрэг эрүүл мэндийн асуудал үүсч магадгүй юм байна. Бусдаараа болох гайгүй. Би энэ 2025 онд нэг дугаар хэмээн хувьд бол эрүүл мэндээр ноцтой зүйл гарахгүй. Гэхдээ нөгөө нэг альва юм хэтрүүл аюултай шүү дээ. Хитрхи хитэглэн байраад орой 6-аас хойш юу ч идэхгүй ч гэдэг юм уу. Нэг сар багад бас бинд чинь
одоо бие физиологийн хувьд чинь жоохон хямрал үүсэх магадaltaй, хитрхи их өөртөө ачаалж фитнест яваад бас янз бүрийн давар үүсдэг шүү дээ, тий. Одоо булчин чинь чангарч байд юм уу, шөрөмс татах ядархтай айгүй тийм асуудлууд гардаг даа. Тийм зүйл болж магадгүй гэж харагдаад байна. За үүн дээр анхаараа тэдний сахлах байхтай зоригтой байх чинь зөв ч гэсэндээ хэтрүүлчгүй байвал та нарт байна. Окей. 2025 онд эрүүл мэндийн тал дээр айгаад байх зүйл аахгүй. Ер нь бол айгүй тийм урам зоригтой бүгдийг шинэлэг бай, урагшаа дээр эрүүл мэнд гоо сайхан дажсан анхаарыг гэсэн хүмүүсийн мэн энерги нэлээд ирч хүчтэй энерги нэг дугаарынхаа юмнаас мэн ундарч гарч ирээд байна. За сахиусуудын юу гэж хэлсэн байна? Араа гэдэг зохицуулалт, төвчээр, урсгал, тодорхой байдал, баяр баясгалан, хөдөлгөөн, өөрийгөө ухамсарлах, арга хэмжээ авах, болцолгүй, нөхцөлгүй хайр гэсэн хүүзэр гарч ирж байна. За it's time to put those long cherished ideas into action. За удаан хугацааны турш бодож байсан санаагаа ажил хэрэг болох цаг болжээ гэж сахиусуд бол зөвлөж байна. Та нар мэж угаасаа 2025 онд угаасаа бэлэн байхаар харагдсан түрүү ерхий нэр дээр хэлсэн шүү дээ. Зүгээр уушаага тавшилнаа гэж хэлээд байсан. Тэгээд удахгүй өөртөө чинь зохицох хөв хүм нөхцөл байдал нөөц бололцоотой circumstance and resources тийм холбоо тогтоох болно гэж байна. Тэгээд eventually эцсийн гизэс та баяр баясгалан цоошин боломжуудыг бидрэх болно. Тэгэхээр үйл явцад итгээрэй гэж байна. Вау, 2025 он нэг дугаарх юм цаанаасаа нэг юм гоё жил ирч хүч урам зориг аацтай байх жил харагдаад байна. Энд дээр сахиусуд минь хэлж байна те. За амьдрал чинь ийм зүйл тохиолдохоор харагдаж байна. За тэгээд бас төвчээртэй байгаараа заримдаа урсгалаараа яваарай. Өөрийнхөө clarity буюу өөрийнхөө юу хүсэж байгаагаа бас бодож байгаараа бас enjoy the moment байгаарай гэж би зөвлөе. Энэ юу гэхээр тухайн цаг үедээ баяр баясгалан мэдэрч сураарай. Дандаа л ажил кэрьер мөнгө санхүү гэж бодоод байхгүй те. Тийм байгаарай гэж бас хэлж байна. Unconditional магадгүй энэ хайр дурлалтай холбоотой 2025 онд чи үнэхээр гайхалтай хайр дурлалтай учирч магадгүй юм хараад. За тэгтээ үүнийг бол бүгдээрээ дараа нь таарахтар угаасаа детальч харна тийм ээ. За тэгж бас харагдаж байна шүү. Тэгэхээр ерөөдөө it's up to you гэдэг хүзэр. Чи өөрөө л мэддэг гэсэн хүзэр гарч иж байна. Тэгэхээр ер нь бол энерги нь бол маш эерэг сайхан бууж тийм санаа зовоод ахаар анхааруулаад ахаар зүйл нэх байхгүй харагдаад байна. За тэгэхээр 10 гэдэг дугаар магадгүй чамд аз авчирч магадгүй 10 сарын 10 эсвэл 10 цаг 10 минутанд ч байдаг юм уу те. Тодорхой хэмжээгээр 10 гэдэг тоон дээр анхаарлаа хандуулж байгаарай гэж хүсье. За ийм байгаад байна. Түрүүн би хэлсэнтэй манайхан хэдий ирч хүчтэй өөртөө итгэлтэй байгаа гэсэндээ эрсдлийг тооцоолоорой, бодсныхан дараа хийгээрэй. Тэ бас өөрийнхөө эрүүл мэндэд анхаарч ингээл аюу чанга сахлаг боттой байх гэд харагдаад байна. Хаяа жоохон ингээд урсгалаараа байгаад 7 хоногт ганц 2 өдөр фитнест явахгүй хүснээ идээд амарсан ч яах вэ? Бас тэгжээч нөгөө нэг балансаа зохицуулахгүй ингээд өөртөө хитрхи чам шаардлага тавиад байвал бас сэтгэл зүйд бас нэг хямрал үүсэх бас магадлалтай шүү. Тэгээ би физиолог гэхээс илүү сэтгэл зүй хэтэрхийх өөрийгөө дэглээд чангалаа хийчихар чинь бас хэцүү шүү дээ. Тийм болохоор flow буюу урсгал гэдэг хөзөр гарч ирээд байгаа юм л да. Бас joy буюу баяр баясгалан гэдэг хөзөр гарч ирээд байгаа нь хаяажсан урсгалаараа яваад баяр баясгалан мэдрээ гэсэн утгыг бас агуулж байгаа юм шүү. Гэдгийг хэлэхэд таатай байна. За тэгэхээр өнөөдрийн хувьд бол би За эхлээд 2025 оны ажил карьер мөнгө санхугаас эхлэе гэж бодлоо. Ерөнхийд нь харна. 2025 оны ажил карьер за би өмнө бол сар болгон нэмэргээр ажил карьертэй ажилтаа болон ажилгүй хүмүүсийг детальчилж тус нь хөзөр татдаг байсан бол энэ удаадаа яг нийлэх хөзөр татаад хоёр талаас нь 2-3 талаас нь бүгдийг нь ойлгомжтой хэлээд өгөх болохоор санаа зовлтгүй. Чи мэдээж
зөвлөгөө хөзөр. Энэ зөвлөгөө орох гэх хөзрийг бас хэрэглэнэ. Ер нь бол бүтэн жилийн prediction буюу төлөв болоо нэлээд олон хөзөр ашиглахыг зорилоо. За тэгэхээр 2025 он 1 дугаарыг сонгосон хүмүүс юм байна. Ажил карьерд ямар өөрчлөлт, дэвшилт, яхах зүйлсүүд юу байхаар вэ те? Урт удаан хугацаанд бизнес асуудалтай хүмүүс байж ч юм уу, ажилд өвөл тогтсон ажилгүй байгаа хүмүүс маань те байж болно. 2025 онд таныг юу хүлээж байна вэ? Гэдгийг харъя. Ингээд чаавчлаараа дох. Окей. Түр ингэж чийцээ. Хамгийн дээд тал дээр нь сан буюу нар гэдэг эерэг хөзөр гарч ирж байна. Энэ хөзөрт уруу утгач байдаггүй. Одоо уруу харсан хөзөр зарим хүмүүс мэд хэрлээд уруу харахтаа гэж тайлбарладаг шүү дээ. Сан хөзөр дээр бол уруу харсан хөзөрч байдаггүй байгаа шүү. Утга байдаггүй гэх юм уу? За тэгэхээр ийм байна. За энэ ондоо ч юм уу та бүхэн мэнтэй ингээд 2024 ондоо одоо зарим хүмүүсийн минь хувьд бол одоо хүмүүсийн ховж ивэнд ороод энэ онд юм уу эсвэл 2025 оны ихээр байж болно. Тэгээ энэ оны сүүлээр ч юм уу 2025 оны ихээр та бүхний минь урт удаан хугацааны турш ажиллаж байсан албан газраасаа ч юм уу те одоо албан газар ажилласаа явахаар харагдаж байна. Харамсалтай юм болох нь. Яагаад вэ гэхээр энэ хүмүүс одоо чамтай цуг хамтран ажилдаг байсан хүмүүс чинь те чиний талаар ингээ худал хуурмаг яриад игдээж те чамайг ховж ив хил аманд оруулсны улмаас чи тэсгэн байгаад тухайн удаан ажилласан газраасаа явах шийдвэрт хүрэхээр харагдаж байна. Амаргүй мэдээ чамд дассан газар байх боловч үнэхээр ингээд юм хил аманд дийлдэхгүй, хэрүүл маргаанд дийлдэхгүй. Тэрс нь чиний ажил карьерийг харахаараа ингээд нэг юм юухэндээ өрсөлдөөд чамтай өрсөлдөөд чиний дээр дор орох гээд байх хүмүүсээс чи бүр залхсандаа явахаар харагдаад байна л да. Гэхдээ яг энэ бол амаргүй боловч чи сэтгэл хөдлөс илүү толгой зүрс логикоор тархилгаагаар шийдвэрлэхээр жил харагдаад байна. За зарим нь одоо ч ийм байдалтай байж магадгүй, зарим нь уг бол он гараа нэг юм хөөсөлттэй зүйлд орохоор байна. За заавал ч нэг албан газар ажилдаг хамт олонтой ажилдаг байх албагүй чи бас удаан хугацааны турш хийсэн бизнес байж болно те чиний удаан хугацааны турш дэлгүүрч ажилладаг ч юм уу ресторан кафе ч юм уу салон өөрийн гэсэн хувийн бизнестэй байлаа. За тэгээ хувийн бизнестэй байхад тодорхой хэмжээгээр чиний одоо бизнесийн хамтрагч шин чамаа те мөнгө санхүү дээр залилсан хуурсан байж болно те. Хоёулаа хамтраад мөнгө босгох хичээ чиний одоо чамд одоо чамаас авсан мөнгө төрөө өгөхгүй улмаас чи санхүүгийн асуудалд ороод тухайн бизнесээ арга буюу орхин явах те бас тийм эрсдэл бол харагдаж байна. За тэгээд гэхдээ энийг бол биелээд байгаа. Одоо энэ жил болцсон хүмүүс үзэж бийж болно. Эсвэл дараа жилийн ихэнх үед ч юм уу иймэрхүү зүйл гарна. Тэгэхдээ надад бол сайн мэдээ байна. Юу вэ гэхээр юутай ч бай та нар маань энэхүү асуудлуудаа тодорхой хэмжээгээр шийдвэрлэж чадгаар харагдаж байна. Яагаад бол хамгийн дээд талын хуудас дээр саннар гэдэг хуудас гарсан чамдаас амжилт урам зориг биелэгддэг хуудас байгаа. Чи эдгээр асуудлуудыг сэтгэл зүрхээс илүү тархилгаагаар шийдвэрлэж чадсанаар чи King of Pentacle болох нь King of Pentacle нь юу зоосныхаа гэсэн үг. Чи өөрийн гэсэн одоо хувийн бизнес эхлүүлээд амжилттай болох те. Эсвэл одоо чи тухайн ажилласаа гараад явцсан байлаа гэхэд дараагийн ажил бол их асуудалгүй болно гэсэн үг. Чамаа тодорхой хэмжээний их мэдлэлтэй одоо малтан тушаалтай хүнтэй өөрийнх нь доороо ажиллуулснаар
одоо чиний одоо юм асуудлууд шийдэгдэн гэсэн үг л дээ. Ингээд сэтгэл санаа ч гэсэн асуудалтай байсан бол одоо шинээр орсон ажил чинь илүү чамайг аз жаргалтай урам зориг өгөхөөр ажилд энэ одоо хүн чамайг ивент итгэж ч юм уу те ингээд одоо чин чамайг ажилд оруулахаар харагдчихээн. Өмнөх ажил бол хил амтай атаачтай хэрүүл маргаантай байсан бол 2025 онд чамд сайхан өөрчлөлт гарч ийн. Угаасаа би түрүү ерхий төлөв байдлыг хэлэхэд цаанаас л 25 он сайхан он байхна гэж хэлсэн. Тэгэхээр энэ Six Oxford вэ 6 сэлэм хүзрийг та нар маань 2024 онд ардаа орхихоор харагдаж байна. 25 онд бол та нар нах шиг байж аз жаргалтай байна, урам зоригтой байх болно. Ажлын амжилт гаргана. Одоогийн байдлаар ажил төрөлгүй хүмүүс ч гэсэн хамаагүй 2025 онд тодорхой хэмжээгээр ажилтай болчихно. Эсвэл өөрийн гэсэн хувийн бизнесээ эхлүүлээ чи өөрөө босс нь лидер нь байх шинжтэй. Үүнийгээ дагаад хэдийдээ ингээд хувийн бизнес ч юм уу албан байгуулагч чи ингээд ажил төрөлгүй хүмүүс маань ажилд орохоор боловч нэлээд өрсөлдөөн донд байх боловч чи үүнийг даван гарч чадаад амжилт чамааг өгтөж авах нь. Тэгэхээр чи ерөөдөө азтай амжилттай байх 2025 он гэсэн. Ерөөдөө хэлээд энэ ажил төрөлтөө ч хүмүүс үүсэж бай, ажил карьергүй тогтсон ажилгүй эсвэл юу хийхээ мэдэхгүй, бизнес хийхээ мэдэхгүй ч хүмүүс маань үүсэж бай. Асуудлууд чинь 25 онд цэгцрээд усчнаа. Өөрийн чин араас хил ам хөөцөлтөд байсан хүмүүсээс холдоод ангижирчгаар харагдаж байна. Илүү дайггүй хамт олонтой ажилд орохоор харагдаж бас илүү ч цалин нөхцөлтэй. За зарим хүмүүсийн минь хувьд бол одоогийн ажил карьер нь баг зэргийн асуудалтай хил амттай байгаа ч гэсэн тийм эдгээр хэрүүл маргааныг даун туулж чадгаар харагдаж байна. Чамтай өрсөлдөд байх боловч те Queen of Swords бол юу хэлж байгаа байхгүй юу? Та нар намайг жоохон хараар яч барахгүй шүү гэсэн утгатай те. Та нар хэдийн миний араар ховж хөөцөлтөндөө хил амхийн надтай өрсөлдсөн гэсэндээ би бол өнөөдөр хатны байр суурь дээр байх болно. Би ямар ч асуудлыг зохицуулж чадна. Би бүр зоосны хаанч байж чадна гэдгээ харуулж чадхаар жил харагдаж байна. Тийм болохоор заримын хувьд бол ажилласаа гарах шийдвэр төрөх бол заримын нь бол тухулж үзээд бүх асуудалтай нүүртүүлээд бүгдийг цэгцлээд харин ч илүү амжилт гаргах тушаал ахиж магадгүй. Тэгээ бүр цалингаа нэмэгдүүлж магадгүй ч илүү харагдаад байгаа бол түрүүн биелсэн хуваараа юм хийх сонирхолтой хүмүүс ажилласаа нэг олон жил заримдаа ингээд бүр хэдэн жилийн газар ажиллаж за ерөөсөө өөдлөхгүй мэ хил аманд илтгэхгүй атааж өтөөнд илтгэхгүй өөр юм хийе гэдэг шийдвэртэй алхамд хүрээд хувийн бизнес ч юм уу эсвэл өөр газар ажилд орсноор илүү амжилттай аз жаргалтай байх 25 он гэж харагдаад байна. За зөвлөгөө харъя. За юу зөвлөгөө юу байна ажил карьер үг санхүүгийн тал дээр. Түрүү он гэдэг хэлэхтэй гэж байгаа. Эвгүй дуурцсан уу вэ? За вау, Star Power оддын хүч гэдэг хүзэр бууж байна. За зарим хүмүүсийн мэн хувьд бол те дараа жил инфлюенсер болж магадгүй. Тэгээд одоо компанийнхаа нөлөөлөгч нь болоод илүү их одоо мөнгө тухрах ч гэдэм үү те илүү уур чадварыг авчих те тийм зүйл бол харагдаж байна. Тэгээд step into spotlight гэж хүзэр бууж штэ. Зя Star Power. Тэгээд би түрүү хэлээд байгаа шүү дээ. Ерөөсөө за зарим нь хувьд бол ингээд хил ам атаачтойтой ингээд хүмүүс ингээд ар худраан гүгээдсэн чи бүгдийн тасан зогсоож чаднаа чи компанийнхаа ч юм уу тухайн албан байгууллагынхаа за төрийн байгууллага улсын байгууллагад ажилладаг хүмүүс ч хамаагүй чи бол тодорхой хэмжээний нөлөөтэй ажилтан болж чадна. Нөлөөтэй удирдагч нь бас болж чадхаар жил байна. Энэ бол зөвлөгөө гэхээсээ илүү За тийм харагдаж байна. Тэгэхээр ирэхэд дайжгүй үзүрэн. За эндээс биш өөр үзмэс. Эндээс зөвлөгөө өгч юм уу? Энд зөвлөгөө гарч ирсэнгүү дээ. За импров хүзэр гарч иж байна. Зөвлөгөө хүзэлтэй бол ерөөхдөө удирдлагыг гартаа аваа. Хүмүүс чамаа юу ч хийсэн бай чи өөрийнх нь эзэн байж тухайн ажлынхаа эзэн байж удирдагч нь байж байна гэж
байж чадна гэдгийг харуулад шийдэмгийн алхам хийгээд өөрхөн байр суурин дээр бат зогсоорой. Чи бол одоо зарц биш, чи бол удирдахч гэдэг майндсеттэй бодлын хүчийг өөртөө суулгаарай. Тэгэхэд альва ажил дээр тэгж хандхын хажуугаар 100% бүх ажил дээр хариуцлага авахаас айхгүй бэлэн байхыг бас зөвлөж байна шүү. Тийм бол амжилт аз дагуулах нэ. За. Одоо юунаас эхлэх вэ? За хайр дурлаас эхлэе да. За хамгийн түрүүнд би синглчүүдээс эхлэе гэж бодож байна. 2025 он синглчүүдийн маань хайр дурлалын ерхий төлөв ямар хөө байх вэ? Цоошин хүзэр ер нь өнөөдөр бүгднгээр нь үзэж байгаа голдоо. Шинэ оны бэлгшээгээд. За синглчүүд маань тухлан суугаарэ. Таны 2025 оны хайр дурлалын ерхий төлөв ямар байх вэ? За энийхэнтэй учирч юм билүү тийм ээ. Let's see харцгаая. Жохон удаан хойлж байгаа. Гэтэ би дандаа альттай ингэ хүзэр сайн хойлж иж мэрэг сайн, төлөг сайн буунаа. Товор буюу цамхаг гэдэг хүзэр гарч иж байна. За энэ хүзрөөс бол нэг хайгаад хэрэггүй. Яагаад тэгэхээр энэ хүзэрдээ бас гинтийн өөрчлөлтийг харуулж байдаг. За би дахиж 10 кг хүзрөөр илүү нэмэлт мэдээлэл авахыг хичээе. За синглчүүдийн менийг дөө 25 он хайр дурлалын төлөв ямар хөө байх вэ? Finding so messed up. Okay. Энэ жоохон онцгой мэдээ зарим хүмүүс дуулах нь. Гэхдээ за одоохон нэг хэдэн секунд Oracle хөтрөөс хараад бодох хугацаа. Step in the back. За тэгэхээр ийм байна л да. Өнгөрсөнд одоо энэ жилдээ гэсэн үг ялангуяа та бүхэн маань яагаад сингл болсон бэ гэхээр ихэнх хүмүүсийн маань хувьд бол шудраг бус байдалтай нүүр туссан байна. Юу вэ гэхээр маш зүрх сэтгэлээ чинь шархлуулах салалтыг аваа сингл болсон хүмүүс маань тэ нэг дугаарыг сонгосон байх боломжтой. Ер нь бол тэгсэн гэж харагдаад байна. Ялангуяа та нар маань одоо өөрийн чинь одоо удаан хугацаанд ч юм харилцаатай байсан хүн энэ хүн бол те миний soulmate буюу заяаныхаа нэгжил болох юм мөн гэж бодож байтал нөгөө хүн чинь яасан бэ гэхээр чамааг өөр эмэгтэйтэй эсвэл өөр эрэгтэйтэй те араар чинь тавьснаас болоод чи тухайн харилцаан дээрээ ер нь урам итгэх итгэлгүй болсон эмэгтэйчүүд маань тэгээ нэг хэсэгтээ ер нь бол сингл явсан харагдаад байна л да. Тэгээ зарим нь бол ингээд нөхрөөсөө салцсан эмэгтэйчүүд маань бас энэ дугаарыг бас үзэж байгаа байхаа гэж бодож байна. Одоо нөхөр маань ингэж араар тавьсан, хуурсан заяаныхаа ижил маань гэж бодсон. Одоо энэ хүн гэж хуурсан юм чинь би ерөөсөө ингээд үр хүүхдээ өөрхөн ажил карьер өөрийгөө хайрлаад өөрийгөө бодоол ингээд ерөөсөө сингл явъя гэдэг шийдвэрт хүрсэн эмэгтэйчүүд бас энийг нэлээд үзэж байгаа баг. Гэтэ би нэг бол энэ одоо 25 оны энерги биш, энэ жилийн энерги гэж бол харагдаад байна. За тэгэхээр 25 онд тэгээд ерөөхдөө бол синглчүүд маань зарим ч яг заавалчгүй нөхрөөсөө салсан биш те. Ер нь бол зүгээр л удаан хугацаанд сингл явсан эмэгтэйчүүд маань бас байж үзэж болно. Хүн хүнийхээ situationship те тухайн байдлаасаа бол шалтгаална. За тэгээд удаан хугацааны турш
ганц бие явсан синглчүүдийн манд хувьд бол энэ жил одоо илүү токсик биш, зөв хандлагатай эрэгтэй хүнтэй тий. За хүүсийн ялгаа байхгүй гэж би дандаа хэлдэг шүү. Зөв хандлагатай эмэгтэй хүнтэй ч юм уу учрах нь илүү юм нас бие төрсэн тий. 20 эдтэй ч юм уу банд шиг ч юм уу аашилтгүй нас бие төрсэн эр хүний жудагтай гэх юм уу. Дээрс маш тайван дүлгөөн зантай эрэгтэй хүн амьдралт чинь энэ жилдээ гарч ирэх юм. За тэгээ зарим нэгний хувьд бол энэ нь soulmate байж болно. За энийхээ нэг жил байх хүн гарч ирэхээр харагдаад байна. Тэгээд ерөөдөө чанд бол цаг хугацаа, мөнгө санхугаа ч юм уу хангалттай зориулах тийм хүн гарч ирэхээр харагдаж байна л да. За тэгээд өнгөрсөн жилдээ ч юм уу 2024 онд сэтгэлийн шархуур мэхлэлтийг авсан хэсэг хугацаанд одоо сингл байхаар шийдэж байсан эмэгтэйчүүд маань бол энэ удаадаа илүү яг зөв одоо токсик биш яг жинхэнэ заяаныхаа нэг жил болох хүн нь 2025 онд гарч ирэхээр харагдаж байна. За тэгээд зарим одоо хүнтэй суугаа салж сансан тийм зүйл байхгүй шүү дээ. Тэгээд огт хүүхдэггүй синглчүүд маань бас үзэж байгаа шүү дээ. Энэ дээр бол хэлэхэд бол та нар маань бол илүү өөрсдийн гоо сайхан карьертэй одоо өөртөө л анхаарал явах жил бол 2025 онд бол харагдаж байна. Тэгэхдээ одоогийн одоо сингл амьдрал чинь нэг шат дэшээ ахнаа шинжилтэнд орно гэсэн үг. Чи өөрхөн бодлыг өөрчлөхөөр 25 он харагдаж байна л да. Юу гэхээр урт хугацааны хүч юм уу эсвэл өмнөх жилүүдэд сингл явах сонирхолтой байсан. Энэ 25 онд ч сингл явах сонирхолтой эмэгтэйчүүд маань за бас эрчүүд маань те. Өө надад хань ижил хайр дуулах хэрэггүй. Надад зөвхөн хичээл сургуультай илүү амжилттай төгсөх, ажил карьер, мөнгө санхугаа илүү амжилттай байлгах, гоо үзэсэндээ цаг аваад зарцуулах, өөрийгөө л зүгээр сингл байж хүссэн зүйлээ хийж сугаатай амьдрмаар байна гэж бодож байсан бол энд Phoenix буюу галчуу гэдэг хөөцөр гарч иж чиний амьдрал шинэ өөрчлөлт орж ирэх нь чи энэ бодлоо changed mind бол чи энэ бодлоо өөрчлөх юм байна. Энэ бодлоо өөрчилснөөр чи заяаныхаа нэжилтэйгээ 2025 онд учрах нэ. За заяаныхаа нэжил биш юм ахэд ядчил нэлээд урт удаан хугацааны доктортой романтик харилцаатай байх хүнтэйгээ 2025 онд уулзгаар харагдаад байгаа юм а. За тэгээд заримын хувьд бол юу гэж энэ just for something. Энэ хитгэн хувьд нь хамааралтай. Гадаад хүнтэй сууж юм магадгүй эсвэл найз залуу юм уу эсвэл найз эмэгтэй чинь ирээдүйн юм хүүхэн болох хүн чинь гадаад байх магадлал бас өндөртөө харагдаад байна. За энэ дэгдтэй биесэнтэй хүн болгоно биш шүү гэж хэлж байгаа юм. Чамаа гэсэн хүн чинь далаа гатлаад хүрээд ирэх нэ. Урт удаан хугацаанд сингл байсан, хостой болохыг хүсэж байсан хүмүүс мэнтэй нэг хэсэг бас заримдаа 24 онд ч юм уу би ер нь намайг их сэтгэлтэй байхтай ингээд хүн уучлахгүй юм шиг байна гэж бодож сэтгэлээр ундаг ч юм уу. Ер нь бол энэ хүн болгон юм хуурамч ч юм уу дандаа нэг уулцсан хүн байна. За бас энэ зарим хүмүүсийн маань хувьд бол ингээд сэтгэлээр унаад яваад байгаа синглчүүдтэй одоо хэлэхэд бол тэ ингээд би ингээд удаан хугацаанд ганцаараа явлаа. Урт удаан хугацааны турш ганцаар явлаа. Ихээгээ хүлээгэлээдэг. Цайны хань маань ирдгүү. Нэг бол нэг учирсан залуу юм эмэгтэй дандаа нэг худлаа хараад цаанаа өөр эмэгтэй хүнтэй байх юмтай ингээд хуурмж байх юм аа. Ийм болохоор би одоо итгэл үнэмшил алгаа гэж бодож сөрөг бодолтой явсан хүмүүсүүд маань бол хэлэхэд те сайхан мэдээ байна. Энэ жил чамд хайр, цаг зав бүр тодорхой хэмжээр мөнгө санхугаач зарцуулах тийм хүнтэй, тийм эрэгтэй хүнтэй те доктортой сэтгэл хөдлөлттэй тийм эрэгтэй хүнтэй. Хүмүүсэл бас гоо үзэсгэлэнтэй тийм би даасан мөнгө санхугийн байдалтай би даасан хинээс ч хараад бос эмэгтэй хүнтэй 2025 онд синглчүүд маань учирснаар доктортой романтик харилцаа бий болох нэ. За тэгээд санаасаа л би дөрөв та нарынхаа одоо ерөнхий энерги бол үзэж яхад бол King of Wands те акшн хүзэр гарч иж байсан. Санаасаа л их гоё харагдаж байна. Байсан бол энэ дээр бол синглчүүдийн маань хувьд бол гайхалтай 2025 он болохоор байна да. За тэгэхээр одоогоор хосын харилцаанд эхнэртэй, нөхөртэй, найз залуутай, охинтой хамаагүй хосын харилцаатай хүмүүсийн маань 25 оны хайр дурлалын ерхий төлөв ямар хөө байх вэ?
За Oracle карт татгуу байх уу? За тий та. Окей. Дэд талын хүзээр дээр Ace of Pentacles гарч ирж байна. Энд жоохон ярвихтай зүйл гараад ирлээ. Тэгтээ санаа зовлтгүй. За одоохон би Oracle картаар энийг тодруулъя. Надад дахиад нэг хөзөр хэрэгтэй гэж бодож байна. Энэ 25 оны хувьд бол нэг юм байгаатай л да. Зарим хүмүүсийн маань хосын харилцаат хүмүүсийн маань хувьд бол салах уу, болох уу гэдэг хэцүү шийдвэр гаргах жил харагдаад байна. За ер нь хамгийн нэг асуудалтай зүйл нь юу гэхээр чиний хамтрагч чинь, чиний хос чинтэй ерөөхдөө нэг юм addiction-тэй бай, донтолттой болсноор чи үнийг нь төсвөлж чадахгүй байх магадaltaй. Жишээ нь одоо хитрхи их арх тамхи хэрэглэдэг ч юм уу, эсвэл хитрхи их мөрөдө тоглоом донтоод ер нь бараг нэг юм амьдралаа сүрүүлэнгээ алдах. За амьдралаа сүрүүлдэг юм а гэхэд одоо чамааг их сэтгэл нь одоо хөрөх ч юм уу те ингээд илүү л ууж идэхтэй өөрийнхөө донтолтондоо цаг зав гаргаад тэрнтэйгээ ерөөсөө тэмцхийг хүсэхгүй. Үүний улмаас чиний хувьд бол ер нь бол айгүй тийм хэцүү байхаар харагдаад байна л да. Тэгээд зарим нь хувьд ингээл эхнэр нөхрийн хүмүүс үзэж байхад ингээл өөр хүүхдүүдэд ботхоор л твчээд байдаг те. Тэрнээс биш хоёронд өөр хүүхд гэдэг зааг байгаа, холбоос байгаагүй бол аль хэдийн чи яваад өгөхөөр тийм хэцүү мэдрэмжүүдийг 2025 онд авахаар байна л да. Их ерөөс одоо энэ хүн одоо хүний донтуулдаг зүйл чинь мөрөдө тоглоом арх тамхи тийм үү те. Энэ зүйлийг чиний хүн чинь одоо хэтрүүлэг хэрэглэсний улмаас чи бүр салахгүй байх уу гэдэг юм шийдвэртэх бол хүрх гээд байгаа харагдаад байгаа юм а. Дээрс нь бас чамаа нэг санаагийн чинь зовоох зүйлүүд нь юу гэхээр одоо чи энэ харилцаантай өөрөө ихтгэл бус болж ирээд те. Ингээд зарим хүмүүс мань бол ингээд одоо чиний нөхөр чинь ихнэр чинь юм уу холын занд байж болно. Одоо чи Монголтайхаа нөгөө хүн гадаадад ажиллаж амьдарч ар гэрээ одоо дээшлүүлнгээд хол яваад өгдөг тэнцэн очоод тэгээд олигтой мөнгө хийж ар гэрээ тэтгсэн ч юм байхгүй ингээл нэг ууж идэж өнөө маргаашаа арх цаасан ч байд юм уу те. Үүнээс нь болгоод чи хүний дотод ингэж хамаагүй хин гэж бурууд одоо донтолттой болгоод өөрт нь одоо хайртай хүнд чинь асуудал үүсвэдэж гэдэг юм уу маш их юм сэтгэлийн төгшүүрүүдийг бас авахар харагдаж байгаа бол нөгөө талдаа бас өөр нэг сөрөг зүйл нь юу вэ гэхээр чиний хайртай хүн чиний хос чинь өөр хүнтэй учир ургуусныг олж мэдэх. Үүний улмаас чи харилцаагаа цаашдаа авч үлдэхгүй үгүй юу гэдэг үнэхээр шийдэж чадгааргүй жил бол харагдаад байна л да. Тэгээд гэвч хоёрын дунд ялангуяа өөр хүүхдтэй хүмүүсийн маань хувьд бол салах нь бол тийм амархан биш харагдаад байна. Тэгээд ерөөдөө бол энэ дээр бол хоёр бол гэтээ энэ жилдээ бол энэхүү асуудлуудаа шийдэн ялангуяа холын зайны харилцаатай байсан хүмүүс мэдээ бие биентэйгээ яг уулзснаар гадаад байсан хос чинь чамдаар исэн эсвэл чи оцснооч байдаг юм уу те. Илүү зүр сэтгэлээ нээж ярилцаад одоо хоёр биентэй clarity те үннээ хэлээд те ингээд учир зүгөө ололцсноороо хоёрын харилцаанд чинь keep positive mindset те хүсэж байсан зүйл чинь эерэг өөрчлөлт бол орохоор харагдаж байна. Тэгэхээр айх хэрэггүй би жоох ихэндээ жоохон сүрэг юм яриад явцсан ч гэсэн тэгээд талын үзэр дээр бол Ace of Pentacles гарч ирсэн. Тэ хоёрын хувьд бол салалт байхгүй. Нэг юм салангаа дэнчгэнж байсан харилцаа байсан ч тухайн хоёр бинтгаа уулзаж ярилцсанаар ингээд за
хоёр асуудлуудаа шийдвэрлэж чадхаар одоо жил бол харагдаж байна. Тэгээ хийгэндээ зүрх сэтгэлээ зориулна. Чиний хамтрагч чинь бол чамд ялангуяа эр нөхрийнхөө хувьд чамд цаг зав мөнгө санхугаа одоо гаргахаар та ингээд үр хүүхдэд чамд болно ингээд мэдээж тэ эцэг нөхөр хүнийхээ үүргийг гүйцэтгэж мөнгө санхүүгийн тал дээр дэмжлэг тусалцаагаа үзүүлж арай сайжрах жил бол харагдаад байгаа юм. Гагцуу нэг хэсэгтэй addiction зарим хүмүүсийн хувьд бол үргэлжлэнэ. Заримны хувьд бол бас addiction буюу донтолт нь эмэгтэй хүнч байж болно. Өөр эмэгтэй их нэртэй ч гэсэндээ ингээ өөр эмэгтэй хүнтэй ингээ сүлрэх сонирхол нь бас дондоо орж. Энийг бол шулах байлаад жоохон муухай хэлэхэд хормон дон гэх юм уу? Тэ? Тэнийг бас дондоо ордог шүү. Энэ байдлаас болоод чиний төвчээрийг бас барах гээд байгаа боловч тэ. Ярилцаад ойлгосны үндсэн дээр бол тийм салалт байхгүй 25 харагдаад би энэ дээр тэгтээ дахиад өөр хүзэр амар чи дахиад өөр хүзрээр за чиний одоо хосуудын харилцаа тийм хосууд хос чинь те яг ямар үйлдэл бас хийх вэ гэдэг дахиад чи хүзрээр харъя дараа жил энэ хүү одоо өөрхөн буруутай харилцаагаа засцаалруулах уугүй юу те. Зарим хувьд бол заавал араал тавилт биш байж бол холын зайны харилцаатай болмост хоёр биентэйгээ ойлголцохгүй байж болно те чамтай ярих нь хоордоо дуулцах нь хоордоо те уцаах нь хоордооч байд юм уу заавал гадаад биш энэ хөдөө орон нутагт ч юм ингээд ажиллаж амьдардаг хүмүүсийн хувьд холын зайнаас болоод асуудлууд үүсэж болно. Гэвч энэ асуудлуудаа хоёр ярилцаа дуулцсны үндсэндээ бол зэгцэлчээр бай ямар нэгэн холын зайгүй хосоод байгаа бол тэ хэсэг энэ хугацаанд юм харилцаа чи юм динжгнээр яваад байх боловч ярилцсны үндсэн дээр одоо хүсэж байгаа эерэг өөрчлөлтүүд чинь бол орохоор харагдаж байна. Тэгээд энэ хэсэгтэл энэ заавал заримийнх нь одоо үзүүлэлт одоо хостой хүмүүсийн хувьд бол одоо бүгдийнх нь биш үү те ингээд зарим хүмүүсийнх нь донтолт одоо арх тамхины дон одоо гэдэг чинь тийм зүйлд ингээд донтох тийм сөрөг зүйлүүд гарна. Гэхдээ би бүгдийг хийж хэлээгүй. Заримийнх нь бол зүгээр л холын зайны асуудал ч юм уу магадгүй 3 дахь хүндлэнгийн итгээд эмэгтэй хүнээс өөр эмэгтэй хүнээс бас үүссэн тэгээ асуудлууд гарах шинжтэй гэж би түрүү хэлээд байгаа тийм ээ. За ерөөхдөө асуудалтай байсан ч гэсэндээ ерөөхдөө энэ асуудлуудыг яаж хийж яагаад шийдвэрлэхээр харагдаж байна. Чиний хос чинь маргаантай зүйл бол гар нь өөрийнх нь буруугаа ойлгохгүй те миний буруу биш би яагаад ч гэж юм чи л нам хэцүүлж бодоод ингэх хандлагуудыг дараа жил бол гарна. Энэ гал дээр тус нэмсэн хэрэг гарах боловч гарах болоод хоёрын харилцаан дээр эргэлзээ үүсэн дахин хэл. За зөрүүдэлж буруугаа үлээхгүй болмоос өөрийн чинь стресс түлхэл жил харагдаад байгаа юм. Ой. За тэгтээ гайваад хоёр бие нэгээ сэтгэл байгаа болохоор гэр бүлийн харилцаа эсвэл найз охин залуу те хосын харилцаагаа тогтвортой авч үлдэх 2025 он байна. Жохоо иймэрхүү зүйлүүд бол сөрөг зүйлүүд гарсан гэсэндээ та бүхэн минь даван туулчихна. Даван туулах том гүүр нь бол та хоёр бие нэгээ сэтгэл юм аа тэг эргэлзээгээ тайлчин асуудлуудаа шийдчихэн хоёр биентэйгээ зүрх сэтгэлээс үннээ ярилцчихэн ингээд асуудлууд цэгцэрлээ хэвэн болохоор харагдаж байна шүү. За ингэж бууж байна. За үгээр 2025 оны ерөнхий таарад мэргийн уншлага нэг дугаарынхны минь одоо таарад уншлага өндөрлөж байна. За таалагдсан бол лайк subscribe дарахаа бити мартаарай. Баярлалаа. За тэгэхээр 2 дугаар группийнхэн маань 2 дугаар бүлийнхэн маань таарад уншлагатай тавтай морил энэхүү пендулум буюу мэрийн харжин ложинг сонсох хүмүүс маань за эхлээд та бүхнийхээ 2025 оны ерөнхий энергийг хараад дараа нь эрүүл мэндийг хараад сахиусуудын зөвлөгөөг бол бэлтсэн байгаа. За тэгээд дараа нь ажил карьер мөнгө санхүү хайр дурлал гээд жилийн төлөвийг бүгдээрээ үүсгэх болно. За надтай хамт байгаарай. Бас тэгээд нэг их сандраад байх хэрэггүй шүү гэдгийг хэлээ. Тэгээ бас энэ бас ерөнхий уншлага болохоор зарим хүмүүс 100% төгөхгүй байх тохиолдол бас байдаг. Гэхдээ огт тарахгүй гэсэн үг биш. Ер нь бол миний мэргүүд ер нь нэлээд дөхөж
очтгоо гэж боддог. Сэтгэлдлүүдийг харахад бас тийм байдаг, тийм үү? За өнөөдрийн хувьд бол 2 дугаар бүлгийн хэмжээний хувьд бол ерхий энерги нь Page of Pentacles гарч ирсэн байна. Зоосны зарц гэсэн үг л дээ. За тэгээд энэ 2025 оны ерхий энергийг харахад бол шинэ ажил, шинэ бизнес, эсвэл санхүүгийн гинтийн ашиг олж магадгүй жил харагдаж байна. Тэгээд тодорхой хэмжээгээр эд материалтай холбоотой хүсэл биелэх гэж хараад байна. Тэгээд оюутан залуусын хувьд бол мэдлэгийн цар хүрээгээ амжилттай тэлэх жил болох нь байна. Шинэ зүйл сурч мэдэх ирмэлцэл ихтэй байхаар харагдаж байна те. Зарим нь энэ жилийгээ бодвол 2025 онд илүү өөртөө мөрөөдөл зорилго тавьснаар илүү их хичээл сурлага дээр анхаарч байх бас нэг юм хандлага бол харагдаад байгаамаа. Тэгээд ихэнх хүмүүсийн маань хүсэл мөрөөдөл биелүүлэхийн тулд өөртөө зорилт тавьж ажиллах нэ. Тэгээд таны эрүүл ухаанд прагматик хандлага нь таны үр дүнтэй шийдэлт хөтлөнө гэж ерөөхдөө хараад байна. Одоогийн байдлаар бол 2024 онд та бүхэн маань ямар нэгэн зүйл хийгээгүй, зорилгоо эхлээгүй те, зүгээр бодож төлөвлөж исэн бол 2025 онд ерөөхдөө алхам алхмаар хийгээд эхлэх жилээ гэж харагдаад байна. Ажил, карьер, бизнес, сурлага те юу ч байдгийн тодорхой хэмжээ эрдэм мэдлээ сайжруулж байдаг юм уу. За нэлээ ер нь үр дүнтэй үр бүтээлтэй 2025 он та бүхний минь хувьд бол ерөнхийдөө өрнөхөөр харагдаж байна. Энергийн төвшин бол ерөнхийдөө гайгүй байна. Та бүхэн минь тодорхой хэмжээ зарим нэгэн хувьд бол одоо хэдий ингээд одоо нэг газар ч юм уу ажилтдаг хангалттай туршлагатай нэг бизнес дээр те бас хангалттай туршлагатай хүн байж болох ч 2025 онд өөр цоо шин зүйл сурч мэдхийг эрмэлзэн. Жишээ нь одоо чи хуулийн чиглэлээр ажилтдаг хүн хангалттай туршлагатай байлаа гэж бодох юм бол санхүү маркетингийн талаар ч юм уу те суралцаж илүү тэрүүгээр бас тэр чиглэлээрээ ажиллаад үзэгч байд юм уу те. Иймэрхүү шинэ мэдлэг боловсрал эрэл хайсан жил болох нэ гэж харагдаж шүү. Тэгэхээр за сахиусан зөвлөгөө төр за эрүүл мэндэл орё та. За эдгээр хүзрүүдийн мал би бол ерөөхдөө ингээд хойлоод бэлдээд тавьсан байсан шүү. Тэгээд хойлоход бас нөгөө цаг хугацаа ордог. Нөгөө бичлэг дээр бас цаг хугацаа секунд авдаг болохоор тийм ээ. Яг жоохон товчлчээ гэж бодоод 3 бүлгүүдээ ингээд сонголцсон. Анхнаас нь жоохон бэлдсэн хүзэр байсан шүү. Тэгтээ нээж хараагүйсэн. За эрүүл мэндээр magician шидтэн гэдэг хүзэр бууж байна. За ерөөсөө юм гэсэн хэрэг чамд ямар нэгэн эрүүл мэндийн асуудал байгаа бол одоогийн байдлаар байхгүй ч магадгүй. Эсвэл 2025 онд тодорхой хэмжээгээр гарвал чи эрүүл мэндийн асуудалтай санаа тавих бүхий л нөөц бололцоо чамд байна гэж харагдаад байна. Тэгээ чи өөрийнхөө тодорхой хэмжээгээр төлөвлөгөөтэй за миний энэ болохгүй байгаа юм шиг байна. Энэ эмнэлэгт очиод үзүүлье. За энэ витаминыг ууж гэдэг юм үү. Ингээд нэг юм тодорхой төлөвлөгөө гаргаад эрүүл мэндийн жоох асуудалтай гэвэл хайн хандахгүй базарын анхаарал тавьчихад л бол сэп гэд босоод ирэхээр харагдаж байна л да. Тэгээд 25 онд бол 2 дугаар хэмээн хувьд бол эрүүл мэндийн ерхийдөө бол ерхийдөө гайгүй. Тэгээд эрүүл мэндийн асуудал гарсан гэсэндээ та бүхэн маань дор нараг хэмжээ аваад явчвал асуудалгүй идэгчээр илаашчаар байна гэж харагдаж байна. Онцгийн зүйл бол нэг эрүүл мэндийн тал дээр ноцтой зүйл бол 25 онд харагдахгүй байна. За 24 гэдэг дугаар тодорхой хэмжээгээр чамд ямар нэгэн утга учиртай байж болно те. 1 сарын 24-ний өдөр 24 минутанд ч байд юм уу. Яг сайлж битгүй. Гэтэ энэ тоонд тодорхой хэмжээгээр анхаарал хандуулаарай. Good times буюу сайн цагууд гэсэн хүзэр гарч ирж байна. Leisure, rest, holiday, pleasure. За чөлөөт цаг амралт таашаал хайр affection дур хүсэл сайхан сэтгэл аз жаргал гэдэг хүзэр гарч ирж байна. You are worthy of affection, leisure and pleasure if you tell your friends how you feel. Хэрв та чиний хувьд бол шүү дээ амралт зугаад цэнгэлийг хүртэх үнд цэнтэй зохистой юм гэж хэлж л да. Тэгээд хэрв та чи гэр бүлнээс нөхдөд юу мэдэж байгаагаа хэлэл та нар бүгд нэг хуудсан дээр байгаа бөгөөд page and can work together effectively. Бөгөөд үр дүнтэй хамтран ажиллаж чаднаа. Олон хүмүүс чамайг дэмжиж байх болно. Хэрв та хайрыг түгэх юм бол тэр нь танд буцаагаад илүү их
it will find its way back to multiply. Илүү их болж үржигдэж ирнэ гэж хэлж байна. Тэгэхээр ерөөхдөө бол энэ за энэ жоохон гэлбадыг ингээд тавьчих. За энэ жилийн хувьд бол ерөөхдөө сайхан цаг ирнэ гэсэн утгатай л да. Аз жаргал, амралт, зугаа цэнгэлтэй ерөөхдөө бүх зүйлээ найз нөхдөөгөө цагийг сайхан өнгөрөөх, гэр бүлтэйгээ бас цагийг сайхан өнгөрөөх гэх мэтлэн гайхалтай зүйлүүд бол 2025 онд гарч ирэхээр харагдж байна. Тийм болохоор ажил хичээнгүй байдлыг чинь одоо хэдий дэлхийн ертөнцийн үнэлж байгаа гэсэндээ бас өөртөө бас цаг зав хайртай дотны хүмүүс гэр бүл найз нөхдөд цаг завыг гаргаж good times буюу сайхан цагийг өнгөрөөж аз жаргалтай байгаарай гэсэн сахиусуудын зөвлөгөө байгаад байна шүү. Тэгээд ер нь хамаатан садан гэр хайртай хүмүүс гэр бүлэрэг найз нөхдөд хайрыг түгээгээж тэдэртэй сэтгэл зариулах юм бол тэд нар чиний гэр бүл чиний найз нөхөд чинь чамд буцаад ирүүлж тэр хайрыг чинь илүү их үржүүлж өгнө гэсэн ер нь бол утгатай байна. Тэгээд ингээд 2025 оны ингээд энергийг хараад хад бол ер нь бол тийм муу жил бол харагдахгүй суралцаж боловсрахтай тодорхой хэмжээний ажил карьер бизнес дээр алхам балмаар шат дахиж төлөвлөгөөгөө биелүүлэхээр харагдаж байна. Эрүүл мэндийн асуудал гайгүй байна. За ерөөдөө бол илүү их дотныхын гэр бүл дотныхынгаа цагийг сайхан өнгөрөх чилээ гэж бол хараад байна. Тэгээд энэ дээр хэлж чинь чи ямар зугаа цэнгэлийг хүртэх үн цэнтэй зохистой хүн гэж бас энэ дээр хэлээд байна. Одоо их хангалттай өмнөх жилүүдэд 24, 23 он чи хангалттай их ажилдаа хичээл зүтгэл гаргасан бол 25 онд бол одоо жоохон ч гэсэн бас амраад аваарэ. Чи үнийг хүртэх хэрэгтэй хүн. Хангалттай хичээлээ. За гэсэн утга харагдчих байна. За тэгэхээр би хамгийн түрүүнд ажил карьераас эхлэе гэж бодлоо. Тэгэхээр шууд өмнө бол ангилдаг байсан бол энэ удаад ажилтай болон ажил хүмүүсийг ангилахгүйгээр нэг багцлаад гэхдээ би тал талаас нь нэлээд дэлгэрэнгүй ойлгомжтой яриад өгөх болно. Яг чи нэг шууд яриад явж байгаа болохоор те нэг заримдаа нэг чинь бэлдсэн текст биш те ингээд яриа авч болохоор заримдаа би ойлгох гад ганц хоёр өгөө давтан хэлээд байх тохиолдол бол байдаг шүү. Тийм болохоор энийг ойлгохоор бас тэгээд юм жоохон ялахгүй юм бас шүүмжлэхгүй байхыг хичээгээрэй те ингээд яриад эн чинь бас ойлгоно хэдэн минут секунд бас орох ч юм уу тиймэрхүү байдаг. За ямар хөзрөөс эхлэх үгүй л окей за хаяа нэг жоохон давтаж яриад нуршчих гад бол байгаад гэдэг мэдээлэл энэ амхандаа л нөгөө нэг ойлгуулгаа л яриад байгаа юм тийм шүү. За нэг ингэж тавиад за 2025 оны хувьд 2 дугаарх юм байна. Ажил карьер мөнгө санхүү ямар хөө байх вэ гэдгийг хараад за бас зөвлөгөө хүзэр юм уу бэлдсэн байгаа. Ерхийн нэгийг харахад бол ер нь бол гайгүй харагдчихл байна л да. Гэхдээ бүгдээр мэдээж таратоор илүү детальчилж нарийн харъя. Сайн жил болно гэж хэлсэн дээ. За үүн дээр ч ерөөхдөө бас харагдчих байна. За тэгэхээр энэ таныг 2025 онд амжилт хүлээж байна. Ажил карьер, мөнгө санхүү, тодорхой хэмжээгээр төлөвлөсөн зүйл чинь юу ч байсан амжилт таныг хүлээж байна. Амжилтаар дуусах жил юм байна шүү. За эхлээд би нэг зөвлөгөө үзүүр. Зөвлөгөө гарч ирэх нөө эсвэл өөр юу гарч ирэх тараад. За ерөөхдөө энэ жилдээ ч юм уу 24 онд маш их санаа сэтгэлийн чинь зовоосон зүйлүүд байсан бол тэ шөнө орой нойргүй хонох ч юм уу стресстэй тийм зүйл байсан бол 25 онд эдгээр зүйлүүд чинь алхамаараа багасаад гайгүй наашлах шинжтэй харагдаж байна. Гэтэ нөгөө нэг ингээд мөнгө санхүү ажил хэрэг заавалч нөгөө нэг эсвэл санхүүгийн заавал алдагдaltaй болоо санаа зовоод байгаа юм бол биш байж болон зарим хүмүүсийн минь хувьд бол нөөц болцоо гэдэг үзэр гарч ирж байна. За тэгэхээр ийм байж бол хэдий чиний мөнгө санхүү асуудалгүй тогтсон ажил карьер чинь ингээд ажил карьертэй ч нэ чи өөр байнгын юм сөрөг бодолтой санаа зовж идэг байж болно те. За маргааш явах бол те ингээд юу болох бол те биний амьдралыг хангалттай байна уу ч гэдэг юм уу ингээд
мөнгө санхүүг асуудалгүй ч гэсэн санаа зовоод байж болно зарим хүмүүсийн хувьд бол. Зарим хүмүүсийн хувьд бол үнэхээр хичээгээд нэг дор хоёр ажил хийсэн ч мөнгө санхүүг хангалттай байдгүйгээс болоод ингээд оройд ч юм ингээ унтаж чадахгүй маш их стрессэж маш их бодол дарагдах жил бол 2025 онд харагдаад байгаа боловч энэ нэг эхний нэг 2 сар орчим л үргэлжлэх байхаа гэж харагдаж байна. Явандаа эн чинь гайгүй болно. Ягаад тэгэхээр чи магадгүй ажлаас солих талаар төлөвлөнө. Эсвэл гадаадын орнууд зорж авч ажиллахаар, амьдрахаар, сурахаар, явахаар төлөвлөхөөр харагдаж байна. Энэ ч бүтэлтэй болох нэ. За ажил карьерийн шумаар тий амьдралаа дээшлүүлэх тэнд очиж бас сурангаа ажиллагч байдаг юм уу? Юу ч төлөвлөж байгаа хүмүүс маань 2025 онд бол төлөвлөгөө чинь биелээд энэ зөвхөн төлөвлөгөө биш биел бодит байдал дээр болоо чи яваад өгөх нь хүссэн орн руугаа явж сурахаар, ажиллахаар, амьдрахаар явах нэ. Түрүүн би бол 2025 оны зүйлийг бол ер нь мөрөөдлөө бодит болгоно гэж хэлсэн шүү дээ тий. Үүн дээр ингээд тарах үзэр минь бас батлан харуулж байгаа маа. Тэгэхээр итгэл найдвараа битгий алдаарай. Ер нь бол яванд энэ жилдээ мөнгө санхүүгийн тал дээр огцом сайжрна ажил карьер хувьч амжилттай байхаар байна. Эхний 2 сар магадгүй 6 сар цааталтаа ерөөхдөө нэг юм ажлаас ажлынхаа орон те өрнөөс өрний хооронд явж байсан хүмүүс минь явандаа цэгцэрнэ. За зарим нэгнийх нь хувьд бол виз хүлээгээд гадаадын орн руу ажиллахаар явахыг хүсэж байсан бол энэ тэр 2025 онд биелэлээ болох нэ гэж харагдаж байна. За тэгээд ерөөхдөө ажил төрөл тогтсон ажил төрөлгүй хизээ ажилд орох бол яаж хийж байгаа ажилд ороод энэ үүшир санхүүгийн асуудлаа цэгцэлчихэмсэн гэж бас стресстэй байгаа хүмүүсийн минь хувьд бол те ажилд орчоор харагдаж байна. Гайгүй боломжийн ажилд нэг бол за түрүүсэн шиг гадны орног зорж явах шийдсэн бол явчаар харагдаж байна л та. Тэгээ одоогийн байдлаар бол тогтсон ажил төрөлтэй хүмүүсийн мань хувьд бол нэг жоохон ийм сөрөгцөл байгаа юм л та. Тухайн хийж байгаа ажлаа болох шийдэж магадгүй яг тогтсон ажил карьертэй хүмүүс мань бас те. За боли ерөөсөө тэр оронд ч юм очиж ажиллавал эсвэл тэр компанид ажиллавал надад илүү цалин өгнө гэсэн болохоор ерөөсөө одоогийн энэ ажлаасаа гарлаа гэдэг шийдвэрт хүрэхээр нэг хэсэгтээ бол эргэлзэж бодох боловч тэр шийдвэртээ хүрээд ерөөхдөө дараагийн орох ажил чинь дараагийн хийх бизнес, хувийн бизнес юу ч байдаг. Тэдгээр маань болохоор ерөөсөө 10 зоос буюу маш их элбэг хангалуун байдал эд материалын хувьд бол хангалттай байхаар харагдаж байна. Тэгэхээр итгэж найдаарай. Ерөөхдөө сахиусууд хэлэхдээ бол чи ямар ч ажил хийсэн, ямар ч хувийн бизнес хийсэн, ямар ч албан байгууллагад ажилд орсон бай. Чи чин сэтгэлээсээ одоо тэ хамаг зүрх сэтгэлэн зориулаад хийж чадах юм бол чамайг амжилт өгтнаа гэж хэлээд байгаа. Дээд талын хүчтэй 6 of Wands буюу амжилтын хүчээр гарч ирж байгаа. За энд болохоор resources буюу нөөц бололцоо гэж харагдаад байна. Тэгээд байгаа зүйлдээ талархаж амьдраа, зарим зүйлийг зарим нь бас ирээдүйдээ хадгалаарай. Тэгээд ерөөхдөө use wisely and as needed хэрэгтэй зүйлүүдээ ч юм уу ер нь ухаалаг зарцуулаарай. Ухаалаг зарцуулж хэрэглээрээ мөнгө санхүү эд материалын зөвлөдөө гэж бол хэлсэн байна. Тэгээд за тэгээс энэ 2024 онд юм асуудалтай байсан хүмүүсийн асуудлууд бүгд 25 онд цэгцэрн эсвэл зарим эхний 2 сар ч юм уу 2-6 сар дотор иймэрхүү эдрэтэ байж байгаа. Хүн хүнийхээ ситүэйшн буюу байгаа байдлаас хамаарат хугацаанд харилцан адилгүй байгаад байна. 2 сар 6 сар заримын хувьд заримын 8 сарч болж магадгүй sorry. Гэтэ би бол үнийг л хэлэхээс өөр аргагүй. Тийм байна. Гэтэ бүгд асуудлуудаа шийдэн тухайн заримын хувьд бол зад хэлсэнтэй ажлаасаа гарах шийдвэр гаргасан ч өөр илүү гайгүй ажилд орчноо. Тэгээд ажилтгүй хүмүүс бол дараагийн ажил нь олдно, эсвэл гадагшаа явах нь бүтэн виз нь гарна гэх мэтлэн зөвлөд байна. За тэгээд ерөөхдөө энэ жилдээ бол ажилд карьер мөнгө санхүү тал дээр базаа товчхон хэлэх юм бол амжилттай байхаар байна. Санхүүгөө дэвшүүлэхээр байна. Асуудалгүй байхаар харагдаж байна. Гэхдээ бас нөөц бололцоотой бай. Зарим зүйлээ ирээдүйд хадгалтай. Мөнгө олонгуудаа зарим хүмүүс мань ашгүй тэгээд үрширээ төлчөөд овоо илүү гарлаа. Энийг чи үр цаа ийм ч буудлаад аавыг ийшээ ч явууч гэдэг юм уу тэгээд айгүй төрөгдөж болохгүй. Бас нөөцлөө жоохон санаатайхан шиг бас зарцуулах хэрэгтэй байна гэж энэ дээр бол зөвлөд байгаа харагдаж шүү. Тэгэхээр энийг бас тийм тархиндаа бол хийгээд авчихад бол илүүтэхгүй зүйл юм аа гэж харагдаж байна да. Сайн байгаад юм. За тэгэхээр одоо бүгдээрээ хайр дурлалыг харцгаая. За би эхлээд синглчүүдээс эхлэе гэж бодож байна.
энэ хөөцрөөс ялбараа. За 2025 он синглчүүдийн маань хувьд хайр дурлалын ерөнхий төлөв байдал ямар хөө байх вэ? Харъя. Надад за Oracle хөөцрөө бас нэмэлт тодорхойлох хий. Нэг сонирхолтой хөөцөр за одоо биндээ хитэн Oracle карттай синглчүүдийн минь хувьд бол 2 сонголт бас гарч ирэх магадлал өндөртэй байна. 2 хүний дундаас сонголтоо яаж хийхээ мэдэхгүй байхаар харагдаж байна л да. Заримхны хувьд бол гинтэл хуучин нөхөр, хуучин найз залуу, хуучин эхнэр нь ч байж боломжтой. Амьдрал нь гараад ирэхийн цацуу цош нь бас хүн бас гараад ирэх. Тэр нь бол илүү чиний ирээдүйн нөхөр байх стандартыг хангах те ингээд эсвэл чиний найз залуу байх ч юм уу эхнэр байх стандартыг хангахаар хүн бас гараад ирснэ. Чиний сэтгэл санаа хоёр доодыг одоо алийн сонгохоо мэдхгүй нэг юм гацалтын байдалтай гэх юм уу эргэлзээтэй байгаад харагдаад байгаа юм аа. За тэгээд зарим нэгний хувьд бол гэр бүлтэй болох магадлал нэлээд өндөр. Аль эсвэл гэр бүлтэй болоо өр хүүхэдтэй болох магадлал нэлээд өндөр байгаа бол аль эсвэл хуучин нөхөртэйгоо юм хуучин их нартайгаа буцаж гэр бүлийн харилцаанд нэгдэх бас тийм ирээдүй харагдаад байна. За байж ороод бахан сонирхолтой юм бууж ирээ. Хайрын гурвалжин буугаад ирчихв. Engagement ring. I told you би хэлсэн баха. Soon бууч гэж гарч ирж байна. Дараагийн breakup separation буюу салалт гэж гарч ирж байна. Жохоо идрэт болоо явчихлаа. Драматик юм аа. Цаг хугацаа хэрэгтэй. Дахиад за тийм байна. Тэгээд ерөөхдөө бол хүн хүнээс шалтгаалаад сонголтоо хийх нэ. За тэгээд миний мэдээснээр бол ихэнх нь одоо жишээ нь чиний амьдралдтай одоо X-тэй хүн синглчүүд юм байна. Ховд одоо яриа заа юм. X-тэй тодорхой хэмжээгээр боддог хизээ амьдрал чинь гарч ирэх болов уу гэж битүүхэндээ боддог байсан, итгэж найддаг байсан бол энэ жилдээ гараад ирэхийн сацуу уучлаарай. Цоошин хүн амьдрал чинь гарч ирээд илүү чам тогтвортой харилцаа амлахаар харагдаад байна л да. Чи надад таалагддаг, би чамд хайртай, хоёулаа үерхий сууй барий гэдэг саналыг төвшүүлээд байхад яг одоо нэг юу хэмтэй айгуу тийм гай газар дороос гэж арич гай гэх нь муухай үг юм а. Яг тэр үед нь мэдсэн юм шиг чиний X гараад ирнэ. X нөхөр, X найз залуу. За ирчүүд минь бол ерөнхийдөө нэг эсрэгээр нь ойлгож байгаа тийм ээ. Би хүүсийн ялгаа байхгүй гэж хэлээд байгаа шүү. Гарч ирээ буцаж эмхэр санал тайван. Тэгээ чиний хувьд энэ бол сэтгэл зүйн хувьд бол жоо асуудал үүсгэн л дээ. Эсвэл хоёулаас нь болоод зүгээр ганцаараа нэг хэсэг баймар чимсэг санагдаад тэгээ сэтгэлчин хоёр удаад алийн сонгохоо мэдгүй харагдаад байна. Тэгээ яг үннийг хэлэх гэх юм бол одоо эргэлзээт гэсэн зарим нь бол шинэ хүнээ сонгоод гэр бүл болохоор бол зарим нь X-тэйгээ буцаж нийлэх яриа тухайн хүний байдлаасаа шалтгаал нь ямар ч лсэн нэг зүйл нь бааттай гэхээр синглчд манд 25 онд бол мингл болно. Зарим хүнтэй сум X-тэйгээ буцаж нэгдэн гэр бүл болно үр хүүхдэггүй байсан бол үр хүүхдтэй ч болохоор харуулж байна. За огт X-гүү ямар ч хүн хүлээгүй синглчд манд байгаа бол тийм ийм баяр хүргээ энэ жилдээ бол хурим найр хийх хүүхдтэй
болох магадлал өндөр байна. Үгүй бол ямарсан найз залуутай эсвэл найз охиндоо нэлээд доктортой романтик харилцаатай болсноор чиний сэтгэл санааны байдалтай нэг хэсэг ганц бий явсан. Амьдрал чинь дуусаж чи бүх зүйлийг одоо хосын харилцаагаа амжилттай авч явахаар гаргаж байна. Seduction буюу flirted, hooking up гэмтэж. За тийм байна. Тэгээд ерөөхдөө бол чамааг сонирхсан хүмүүс бас нэгээс илүү гарч ирээд ах байна. 3 дахь third party difference. Чамааг сонирхсан хүмүүс нэгээс илүү гарч ирнэ гэхээр чи өөр нэлээд сэтгэл татам байдалтай бол одоо сэтгэл татам байдлаж хүмүүс анзаархаар байна гэсэн үг. Тэгээд за заримын хувьд хэлсэнтэй чи чимээгүй салаад явцсан таг чиг байсан. X нь гарч ирснээр иргэн нийлэхээр бас харагдж байна. Гэхдээ энд цаг хугацаа хэрэгтэй гэж харагдж байна. Миний харснаар бол яг хуу он гараад бид цаг хугацаа гэж харна. Тийм ээ, ер нь бол хэдэн сар бол хүлээх баг. Нэг 2-3 он гараад нэг 6-7 сарын дараа ч гэж магадгүй жилийн дундуур зуны уйлрал гарч юм уу. Тэгээ им зүйл бүр өрнөх магадлал өндөртэй. Гэхдээ хүнээсээ болоод дөнгөж он гараад ч байж болно, оны сүлдэрч байж болно. Хамаагүй. Гэхдээ нэг зүйл нь бол тодорхой болж таарлаа. За тэгээд зарим синглчүүдийн минь хувьд бол ямар ч экску синглчүүдийн минь одоо ихэд бол 2 хүн гарч ирснээр толгойчин эргэж гүйцхэн байна. Гэхдээ чи аль нэг нь бол ямар ч сонгоод нэлээд доктортой харилцаатай болно гэж харагдж байна. Чиний амьдралд гарч ирэхэд 2 эрэгтэй чинь 2 эмэгтэй ч юм уу хоёулаа жоохон эрсдэрс зан характертай, царай зүстэй, ажил карьерийн хувьд бол эрсдэрс өөр хүмүүс байхаар бол харагдаж байна. За их сонирхолтой юм болоод байна. За тэгээд би эсэнтэй X-ийг хүлээжсэн хүмүүс бол голдуу зарим нь 50% гэж хэлээ те. Хэдий X нь гарч ирсэн гэсэндээ хэцүү сонголт байсан гэсэндээ X-ээсээ холдон явж шинийг эрэлхийлэхээр шийдэх нь байна те. За үгүй одоо энэ хүн өнгөрсөн дууссан би одоо намайг бас тодорхой хэмжээгээр өөр хүнээр орлуулж те ингэж араар тавьсан ч юм өөр хүнийг сонгоод орхиод явсан. Бэжж одоо ямар нүрээр гарч ирж байгаа юм бэ? Би одоо ганцаараа байх замлыг сонгоно. Миний амьдралд илүү зөв эрүүл сонголтыг хийнэ гэдэг шийдвэрт бас хүрэхээр харагдаад байна. Яг тэгээд байж байтал чинь яг зөв хүн чинь энэ жилдээ багтаад 2025 онд багтаад бол гараад ирэхээр харагдаад байгаамаа. Чия юм байгаад байна. Үр хүүхдээ бодоод байгаа хүмүүс минь ялангуяа гэр бүлийн харилцаатай хүмүүс минь бол үр хүүхдүүдэд бодоод X-тайгаа нийлэх магадлал бас өндөр байгаад байгаа юм аа. Шинэ хүнээс илүү хуучин хүнээс сонгох. Тэгээд би 50-50% гэдэг байгаа шүү. Зарим нь шинэ хүнээс сонгоно, зарим нь хуучнаас сонгоод явахаар ийм жил харагдаж байна. За огт сингл X хүмүүсийн минь хувьд бол тэ 2 сонголт гарч ирэх нэ. Тэгээ нэлээд толгой эргүүлсэн драмтай зүйл болох нэ, хайрын гурвалжин болох нэ гэж харагдаж байна. За тэгэхээр 2025 он байна. Ер нь бол синглчүүдийн минь хувьд бол драматик, драматтай, адал явдалтай жил болж өрнөхөөр харагдаж байна. За юм байна да. За тэгээ жоохон эмзэг хүмүүс манд байгаа бол энэ одоо миний YouTube-ийн таарууд мэргийг үцэхгүй байхыг зөвлөе. Зүгээр алхасаад өөр юм үздэг юм уу те. Өөрсдөө мэдэрээ. Ер нь бол тэгээд би жоохон хаттуухан зарим доошоор ингээл тус тас хэлээл хачдаг замтай шүү. Тэгээд эмзэг хүмүүс мань байвал бити үзээрэй гэж зөвлөе. Чия 2025 онд хостой хүмүүс юм байна. Хосын харилцаа ямар хөө байх вэ? Найз залуу охинтой, эхнэр нөхөртөө 2025 он ерөнхий төлөвч нь юу байх вэ гэдгийг харъя. За хэрвээ урт удаан хугацааны турш ингээд урт удаан ч явах уу янз те хэдэн жил хэдэн сар болсон ч бай нэг гэрт орж амьдраагүй ч байд юм уу те эсвэл үр хүүхдтэй бол нэг гэрт орсон ч ороод цуг хамтын амьдрал эхлүүлсэн ч үр хүүхдтэй бол чараахан амжаагүй байгаа бол
хосуудаа баяр хүргэе. Зарим хүмүүс мэн шинэ хүнээ амьдралдаа 2025 он шинэ хүнээ өлхийдэн авах нэ. За хурим найр хийгээгүй хосууд маань хурмаа хийж гэрэлтэй батлуулах нь байна. Хурмаа хийгээд гэрэлтэй батлуулсан ч батлуулаагүй ч бай. Хосууд маань үр хүүхэд хүлээжсэн бол 2025 онд шинэ хүнээ өлхийдэн авах гайхалтай сайхан мэдээ харагдаж байна. Үүнийгээ бас нийтийн найзууд хамаатан садантайгаа тэмдэглэхтэй хурим найр болон арга хэмжээ үдэшлэгүүдэд урагдах оролцох хосоороо цагийг сайхан өнгөрөх гэх мэтчлэн айгүй гоё одоо сайхан жил болохоор харагдаж байна. Хосын харилцаан дээр айхтар асуудлууд байхгүй. Асуудлууд гарлаачсан хин тодорхой хэмжээгээр хосын харилцаан дээр анхаарал хичээгээд явахаар харагдаад байна л да. За тийм харагдаад байна. Тэгээд ер нь бол ихэнх хүмүүс нь илүү харилцаан дээр хосын харилцаан дээр дараагийн шат руу дараагийн шатгуун архиар харагдаж байна. За тэгээд ерөнхийдөө бол энэ бүлгийг үзэж байгаа хостой хүмүүс маань байна шүү дээ. Эхэр төлтөөгөө суух, эхэр төлтөөгөө дараагийн хосын харилцаагаа хазаа гүн бат бүх next level буюу дараагийн түвшин рүү оруулахаар бол харагдаад байгаа юм аа. За тэгээд өнгөрсөн бол одоо нэг бол чи ч юм уу чиний хос ч ингээд харилцаагаа тэг чамтай гэрлэхэд арай бэлэн биш эсвэл нэг гэрт орж амьдрахад арай биш бэлэн биш үр хөвгтэй болоход арай бэлэн биш юм байдалтай байсан бол энэхүү саадыг даван гарахаар харагдаж байна. Өнгөрснөөсөө суралцаад obstacle learning expansion ни пэш гэж яг шинэ үе шат за нэгдэлт бэлдэх буцаж нэгдэхтэй гэсэн зүйлүүд гарч байна. Тэгээд ерөөдөө саадыг даван туулаад хосын харилцаагаа дараагийн үе шатлаар ахиулахаар жил харагдаж байна. Хоёрын донд хэцүү зүйлүүд, үл ойлголцох зүйлүүд мэдээ саадууд гарах болно 25 онд. Тэгтээ тийм ч их биш. Ерөөдөө нэг 5-10% л гэх юм уу. Ийм жоохон зүйл гарах боловч хин хинийхэн талд зогсно. Хин хинийхэн талд зогсон тодорхой хэмжээгээр харилцаан дээр анхаарч ажиллаж үр дүнтэй болгоно гэж харагдаад байна. Би одоо энэ дээр яг юу хэлэхээ мэдэхгүй байна. Энэ дээр бол амар тийм их одоо юм дэлгэрүүлж яриад ах тийм шаардлагагүй ерөөсө бүгд юм ногоон гэрлэр айгу гой буугаад байгаа байхгүй те. Нэг гэрт орж амьдрах хүмүүс нэг гэрт орж амьдрна, гэрэлтэй батлаа хүмүүс гэрэлтэй батлуулна, үр хөвгтэй болохыг хүсэжсэн хүмүүс маань үр хөвгттэй болно. За хурим найр одоо арга хэмжээ бүх зүйлээр энтэнд ийш тийшээ явж цагийг сайхан хосоороо өнгөрөөхөөр харагдаж байна. Чиний хос чинь чамд заримдаа романтик бэлэг байрахч байд юм уу те, surprise байр чамайг халамжлах гих мэтчлэн гайхалтай зүйлүүд байна. Өнгөрсөн жил энэ жилдээ бэлэн болоогүй байсан бол 2025 онд хайртай хүн чинь бэлэн болно. Харилцаагаа дараагийн үе шатлуу оруулахад бэлэн болц саадыг даван тулнаа. За ихэр дүүлтэй ах магадлал маш өндөр байна гэж харагдаж байна. За ингээд ерөөхдөө энэс илүү зүйлийг яриад шаардлагагүй сайхан буусан болохоор ингээд 2 дугаарынхаа таарад уншлагыг үгээр өндөрлөе. Таалагдсан бол лайк, subscribe дарахаа бити мартаарай. Баярлалаа. За 3 дугаарынхын маань 3 таарад уншлагада тавтай морил таны 2025 оны ерхий төлөв байдал ямар байх вэ? Ажил, карьер, хайр, дурлал, мөнгө, санхүү, эрүүл мэнд гэдгийг харцгаа. Эхлээд эдгээр 3 хүзраас би тавьсан байгаа. Энд болохоор 2025 оны ерхий энерги, эрүүл мэнд, сахиусуудын зөвлөгөө мэдээ гэсэн 3 хүзэр бол бэлдсэн байгаа. За тэгээд 3 дугаарынхын маань энэхүү хэрээний гавлыг сонгосон. За энэс бол айх хэрэггүй түрүүн би бол ер нь утга учир бэлгшээлийн бол хэлсэн байгаа тийм ээ. За тэгэхээр би ерхий энергиэс эхлэе гэж бодож байна. Ерхий энерги бол 10 of cups буюу 10 аяг хүзэр гарч ирсэн. За 10 аяг хүзэр маань болохоор гэр бүл, гүнд гүнзгий хайр дурлал, үр хүүхэд, хосын тогтвортой аз жаргалтай харилцааг бэлэгддэг хүзэр байлээ. Тэгээд 10 дугаар сард бол хараад хад бол ерхийдөө бишээ уучлаарай. 2025 оны ерхий төлгийг хараад хад бол ерхийдөө маш их элбэг дэлбэг одоо гэр бүлийн харилцаа дэлбэг хайраар бэлгсэн жил байхаар харагдаж байна. Хэрв өмнө жилүүдэд гэр бүлийн хосуудын харилцаа маань ч юм уу асуудалтай үр хүүхдтэйгээ эсвэл хамаатан садан дотны найз нөхдөдтэйгээ асуудалтай жил байсан бол одоо энэ 2025 онд 2024 онд хэлээд байгаа шүү дээ. 2025 онд бүгд энэ бүхэн маань маш эргээр
шийдэгдэхээр харагдаж байна. Тухайн хүнээсээ шалтгаална. За тэгээд магадгүй 2025 онд удаах хугацаанд сингл явсан хүмүүс мань гэр бүлээ заяаныхаа нэгжлээ олохтой хурим найр хийх үр хөвгттэй болох гэх мэтэл бас эерэг зөвлөд гарах боломжтой. Салт сараас хосууд байсан бол 2025 нийлэх боломжтой. Ерөнхийдөө ингээд өмнөх жилүүдэд гэр бүл хамаатан саднаас найзууд ойр дотны хүмүүсээс хол байсан бол одоо магадгүй амьдралын шалтгаанаар гадны оронд удаан байсан ч болтой ингээд эргэн гэр бүлүүд нэгдэх, хосууд нэгдэх, найз нөхдөдтэйгээ уулзах гэх мэтлэн бас эерэг энергиуд бол 25 онд бол харагдаж байна. Ерөнхийдөө ингээд сэтгэлийн баяр баясгалан, сэтгэлийн элбэг хагалан байдлыг бол илүү мэдрэх жил гэж харагдаж байна. Энэ дээр би бол материалын зүйлсийн бол энергийг мэдрэхгүй байна. Зарим нэг дугаардаа бол материалын зүйлсийн элбэг хагалан байдлыг бас харагдаж байсан бол энэ дээр бол хайр сэтгэл гэр бүлийн аз жаргалын элбэг хангалуун байдалтай байх 2025 он гэж харагдаад байна. Энэ жил ямар ч тасан та нар минь ганц автгааргүй жил харагдаад байна. Өөрөнгө гэсэн гэр бүлтэй болох байхтай, зарим нь бол гэр бүлийн хүмүүстэйгээ хамтарч одоо дэмжлэг тусалцаатайгаар бизнес хийж магадгүй ямар нэгэн зүйл төлөвлөх тиймэрхүү жил байхаар харагдаж байна. Гэхдээ бид нар дараа нь таротоор илүү наривчилж гарна. Хайр нь эрүүл мэнд дээр жоохон базаахгүй. Өөрийгөө хитрхи их зовоогоод мөнгө олохын төлөө сайн унтаж амар сайн хоол идэхгүй За тэгээд стресснес болго хитрхи их арх тамхины хэрэглээ өндөртэй байгаад байх гэж магадгүй харагдаад байна. Бас заримных нь хувьд бол хэрүү ингээд өөрийгөө хайрлахгүй илүү их ажиллахаараа мөнгө санхугаа урдаа барина гэж бодоод байгаа бол ингээд эрүүл мэнд дээр ч асуудлууд үүсгэр харагдаад байна. Тэгэхээр сайн унтаж амар сайн хооллох хэрэгтэй тэгж харагдаад. Энергийн хувьд бол хайр сэтгэл зүүн дээр гайгүй мөртлөө эрүүл мэнд дээр ингэж гарч ирээд нэлийн тоолт зөрүүтэй гарч ирээд байна За энийг бол харнаа. Яг хэдий ингээд чи ингээд 2025 онд ингээд ганцаардахгүй байлаач гэсэндээ сүр сэтгэл хайр сэтгэлийн хувьд ганцаардахгүй аз жаргалтай байсан гэсэндээ материалын зүйл дээр проблемууд үүсэх ч юм уу өмнөс болоод хитрхи шаргуу ажиллагаа хичээж нойр хоолгүй явсараад эрүүл мэндээ муутгаж магадгүй эсвэл зарим нэгэн хүмүүс нь халдварт өвч авч магадгүй харагдаад жоохон базаахгүй мэдээлэл чи өөр хүнээс юм уу ямар нэгэн халдварт өвч нь авч тусч магадгүй гэж харагдаад байна. За тэгээд энэ тал дээр ерөөхдөө бол анхаараарай. Би энийг бол ингээд яг үннийг хэлэхэд ингээд зөөлөлж ингээд яг юм бэлдуулчилж яаж бол өмдөө чадахгүй нэ. Тэгээд яг хуу хитрхи их эмзэг мэдрэх хүмүүс мань байгаа бол энийг үцгүй байж болно гэдгийг анхааруулъя. Тийм байгаад байна. Эрүүл мэндийн тал дээр нь жоохон асуудлууд үүснэ. Гэтэ өвчин өртөх юм амар гүн гүнзгий хэцүү идэж болшгүй өвчин гэж хэлэхгүй ч үргэлдээ би гаагаа муудах те. Өөрийгөө хайрлаж анхаараагүй хүсэлүүд би гаагаа мутгах эсвэл зарим нэг хүмүүсээс ямар нэг өвчин авч магадгүй яг ямар өвчин юм би хэлж мэдэхгүй байна. За хэлхийг ч хүсэхгүй байна бас. Тийм тэгж бол харагдчих шүү. За энэ дээр эрүүл мэнд дээр бол ерөөхдөө анхаарахад илүүдэхгүй гэж харагдчих байна. За харин сахиусуудын зөвлөгөө каре 777 харагч нь хөөцөр гарч иж байна. За өөрийнхөө харах өнцгөө перспектив чинь өөрчлөөрөө тэгээд ингээд reflection буюу зөрчилдөөн, дотоод хүч, мэрэгэн ухаан, гэгэрэл гэдэг хөзөр гарч ирж байна л да. There's need for change of perspective on what has taken over you now. За юу ч болсон бэ whatever ямар ч байсан те ямар ч хичнээн байж байгаа whatever has taken over you now. Чамд ямар ч зүйл тохиолдсон юунд ч автсан бай. Ерөөхдөө бол чи өөрийнхөө харах өнцгөө өөрчлөх хэрэгтэй байна. Хэрв чи амжилттай байхыг хүсвэл те тодорхой хэмжээгээр амжилтанд хүрэхийг хүсвэл өөрийнхөө харах өнцгөө яаж хийж байгааг өөрчлөө гэж хэлж байна. Тэгэхээр чи тэр замаараа уруудаад замаараа яваад байхыг хүсэж байгаа бол те тэр өөрийнхөө явж байгаа зам дээр байх хүсвэл гэж байгаа юм л да. Reach for the wisdom. За эндээс ингээд мэрэгэн ухааныг хайж олоорой. Тэгээд and then you will just know what the right next. Тэгээд тэгвэл чи дараагийн зөв болох юм чи юу байх вэ гэдгийг мэдэж авах болно гэсэн хүзэр гарч ирж байна. За тэгэхээр энэ 2025 та бүхний минь хувьд бол дотоод зөрчил
өөрийнхөө харах үнцөө өөрчлөх хэрэгтэй гэж байна. Тэгвэл илүү амжилтанд хүрнэ гэж хэлж байна. За тэгээд inner strength буюу дотоод хүч чадал гэдэг зүйл бас гарч ирж байна л да. Тэгэхээр өөрийнхөө дотоод хүч чадалтаа итгэж найдаарай. Wisdom буюу мэрэгэн ухаан тал дээр илүүтэй ингэж гэгээр л мэрэгэн ухаан гэж гарч байгаа хгүй. Илүү бүх зүйлийг ингэж өөр өнцгөөс харж, гэгээлэг талаас нь харж ингээд ямарваа нэгэн зүйл тийм муухагаар хандахгүй байхыг хичээж илүү мэрэгэн ухаантай шийдвэр гаргаж байхыг бол зөвлөж байна сахиусууд бол. Яг үнийг хэлэхэд энэ дээр бол ерөнхий энерги нэлээд ажралтай гайгүй мөртлөө эрүүл мэндээр юм асуудал үүсэхээр харагдаад байгаа хгүй. Тэгэхээр энийг бол явандаа яг одоо ингээд бүгдий ч ингээд уншлуудыг одоо хайртуулал ажил карьертэй ийшээ детальчлаад харчаар учир нь илүү сайн тайлбарна гэж би бодож байна. За тэгэхээр одоо би ажил карьераас ерөөхдөө энэ удаадаа бол эхэлж байгаа. Тэгэхээр ажил тавилтайч бай, ажил төрөлхгүйч бай, тогтсон ажилгүй бизнесгүйч хүмүүс бай. Эсвэл амжилттай яваа бизнес хийдэг компанитай хамаагүй ажил карьер нэгтэнд хараа би талаас нь бүгдэнд нь нэлээд ойлгомжтой яриад өгнө. За надтай хамт байгаарай. За энийг ерөөсөө ингэж тавина. За би энэ хүзнээс эхлэе гэж бодож байна. Тэгээд зөвлөгөө. За 3 дугаар хэмээн 2025 онд ажил карьер мөнгө санхүүгийн ерхий төлөв ямар хөө байх вэ? Бүгдээрээ харцгаая. Дахиад Ten of Cups гарч ирж байна. За түрүү миний хийсэн чинь гэр бүлийнхэн юм уу ойр дотны хүмүүстэй хамтарч бас ямар нэгэн бизнес ажил эхлүүлж магадгүй гэж хэлсэн. Тэгэхэд энэ дээр бас тийм байх магадлал өндөртэй. Ер нь бол тийх зарим хүмүүсийн хувьд бол тэгэхээр харагдчихээн л та. За энд юу болоод байна? Хамгийн талын хözөр дээр Six of Wands амжилтын хözөр гарч ирж байна. Хоёр үзэр гарч ирэхийг хүслээ. За окей. Хамаагүй. За эхлээд ийм байна. Ерөнхийдөө 2025 он та нар маань бүгдээрээ нэлээд шаргуу ажиллах шаардлагатай байх нэ. Энэ жилдээ та нар маань ерөнхийдөө энэ сэтгэл санааны юм асуудалтай түгшүүртэй байдлаа даван гараад шаргуу ажиллаж илүү мэдлэг боловсрлоо. Одоо ахиулснаар энэхүү одоо өмнөх жилүүд ч юм уу байсан зовлон ч 2025 онд дуусгар болно гэж харагдаад байна л да. Өмнөх жилүүдэд чамд хэцүү байсан байж магадгүй, энэ 2024 онд хэцүү байсан байж магадгүй. Сэтгэл санаа асуудалтай, ажил, карьер, мөнгө санхүү бүх зүйл нэг л болохгүй байсан байж магадгүй те. За байсан байж магадгүй ч байхад бүр тийм байсан бол харагдчихээн. Гэхдээ 25 онд энэхүү зовлон чинь дуусгар болно. Яаж дуусгар болно гэж нэг чи шаргуу ажиллах хэрэгтэй. Хоёр тийм сэтгэл санааны байдлаа засч илүү найз нөхдөйгөө ч юм уу цагийг өнгөрөөж бас тэднийхэн дэмжлэгийг авах хэрэгтэй байна. Гэр бүлийнхэн ч юм уу найз нөхдөйгөө дэмжлэг үндэс зөвлөгөөг авснаар гурт гэвэл өөрийнхөө мэдлэг боловсролыг илүү дээшлүүлснээр те бизнес ямар нэгэн тухайн ажил карьер дээр мэдлэгээ дээшлүүлснээр таныг амжилтын өөд хөтөлнө гэж харагдаад байна л да. За тэгээд заримынхнууд бол дотны найз нөхдөйгөөс бол хамаатан садантайгаа хамтарч ямарваа нэгэн бизнес хийх нэг зүйлийг байрж авч хийж бүтээхтэй тийм жил бол харагдаад байгаамаа.
Аа За тэгээд удаан хугацаанд ажил карьер ч юм уу тогтсон ажилгүй ч юм уу санаанд нь нийцсэн ажил болтохгүй байсан бол 25 онд нэг зэрэг хүмүүсийн маань ажил төрөлхгүй ч гэсэн хүмүүсийн маань хувьд бол тодорхой хэмжээгээр нэг юм ажил төрөл бол нэг үзүүрээс бол зуураад авчихна. Тэгээд яг хөө тийм зарим нь хувьд бол ингээ орсон ажил нь тийм амар тийм овоож цосон цалинтай биш гэсэндээ тодорхой хэмжээ чамдаа бол давын өмнө бол болоод харагдчихна. Эсвэл ингээд хуваараа юм хийх юм бол тэ айхтар бүр одоо бүр санаач нийсэн мөнгө орж ирэхгүй ч гэсэндээ чиний хувьд бол за энэ бол эхлэл амжилт болж штэ. Ингээд цаашдаа яваад бол илүү ахнаа энэ хангалттай гэсэн үүднээс юм өөдрөг сэтгэлгээтэй байхаар харагдаж байна. Тэгээд баяраа найз нөхдөйгөө тэмдэглэхтэй за ямарсан би нэг шинэ ажилд орлоо. Мөнгө санхүүх асуудлаа шийдэх ч гэдэг юм. За ямар ч бас нэг юм бизнес хийлээ. Эсвэл за одоогийн миний бизнес жоохон хэцүү байсан ч энэ сарда гайгүй ашиг нэмэгдлээ гэсэн байх сүнээс юм баяртай мэдээтэй ингээд тодорхой хэмжээгээр амжилтуудаа тэмдэглээд явах нь хүний амжилт одоо тухайн хүнээс шалтгаалаад өөр байгаа шүү дээ. За тэгэж бол харагдаад байна шүү. Тэгээд одоогийн байдлаар ч юм уу ингээд 2025 онд ингээд тогтсон ажил төрөлтэй хүмүүсийн маань хувьд бол ер нь дахиж хичээх шаардлага гарах нэ. Дахиж хичээж ажиллах, дахиад суралцах, дахиж чамд мэдлэг боловсрал хэрэг болохоор ажилдаа амжилт гаргахын тулд гэж харагдаад байгаа байхгүй. За тэгээд сахиусууд маань хэлэхдээ бол celebration гэнэ. За заримдаа ч гэсэндээ ингээд гарч ороо найз нөхдөд гарч орж парти зугаад шоу зингээд хийдэг ч юм уу те ингэж өөрийгөө чөлөөт цагаа өнгөрүүлжтэй ингээд plan for joyful future гэдэг баяр басганд ирээдүйд төлөвлөө гэж байгаа байхгүй. Тийм одоо өөртөө цаг завыг зарцуулаараа тийм spiritual work буюу сүнслэг замналаар одоо бас ажиллаж болох юм а да. Жишээ нь заримын хувьд бол за энэ ялангуяа маш онцгой мессеж заяа. Аюухаар юу хийхээ мэдгүй өмнөх жилүүдэд за нэг ажилд ороод гараас нэг юм хийж үзгээл нэг бизнес ч юм хийж үзгээл хийгээл болоод ингээд юмны үзүүрээс тавиад болоод исэн хүмүүс маань бол 2025 онд магадгүй та нарын хувьд ийм сүнслэг замналын ажил карьер эхлүүлэл илүү амжилттай байх болно гэж хараад байна. Чи бол гэрлийн ажилтсан байх боломжтой. Зарим магадгүй ингээд наачих ч юм уу те ингээд YouTube-аар таараад хийж болно. Эсвэл зарим ингээд бясалгал суралцаж те реки бясалгал юу байдгийг суралцаж байд юм уу. Тэгээд аурагийн талаар одоо манай чи хэвэл аюух нөө аура онцлогооны төвүүд байгаад байдаг болоо те. Тэр талаас суралцаад аура төв нээдэг ч юм ийм сүнслэг замлын шашинлаг талын ч юм уу бизнес карьер эхлүүлвэл бас өөрчлөн амжилттай байхаар харагдаад байна л да. Тэгээд ялангуяа энэ бол олон жил за доош 4-5 жил заяа ингээд юу хийхээ мэдгүй нэг газар доктортой ажил төрөлтэй байгаагүй доктортой бизнестэй байгаагүй юмны үзүүр сурж авал болдог. Тэгээ яг доктортой сургууль соёллоо одоо төгсөөг чинь одоо нэг сургуульд мэргэжлэр 2-3 жил сурснаа яг энэ миний хүсэж байгаа мэргэжил биш байна. Би өөр чиглэлээр сурмаар. Гэтэ яг ямар чиглэлээр сурахаа мэдгүй байна гэд ингээд ерөөсөө учир зүгөө болохгүй ирээдүйд юу хийхээ мэдгүй ингээд ойлгохгүй юуны үзүүрээс зурж авах мэдгүй байгаа хүмүүст маань хамааралтай нэг зүйл нь бол чи гэрлийн ажилчин байхад тохиромжтой байх магадлал өндөр байна тий. Тийм болохоор энэ талаар бас бодоод үзээрэй гэж бол хэлмээрээ таратор мэргэлж болно, тоон зурхаа самн сонирхож болно, астрологоор явж болно тийм үү. Гэрлийн ажилчин гэхэд бас заавалчгүй юм бах шашинлаг сүнслэг талаасаа байх албагүй сэтгэл зүйч байж болно тий. Иймэрхүү мэргэжлэр бас яваад үзвэл зүгээр юм байна гэж харагдчих байна. За тэгээ ерөөхдөө бол ингээд юутай ч 2025 он та нарын маань удаан хугацаанд шаргуу ажилласан hard workтэй хэцүү ажлыг чинь одоо үш юм бэ хүртнэ зовлон чин дуусгал болно амжилттай байхаар 2025 он бол харагдаж байна. За одоо би хайр дурлаас эхлэе. За 2025 он 3 дугаар хэмээн синглчүүдийн хайр дурлалын шийдвэрлэл ямар байх вэ?
дээд талынхаа үзэртэй judgment үзэр маань гарч ирж байна. Энэ 25 онд бол синглчүүд маань ерөөдөө цензур өндөртэй, шалгуур өндөртэй байхаар харагдаж байна л да. Ер нь эртэйч вэ, эмгтэйч үү. Ер нь бол намайг хайрлахтай чин сэтгэлээсээ хайрлна. Намайг их үнэхээр сэтгэлтэй надтай ингээд зөвхөн хөнгөн харилцаа биш. Ер нь цаашдын гүн гүнзгий харилцааг хүсэж байгаагаа баталсан цагт л би энэ хүнд зүрх сэтгэлээ нээж өгөх болно гэсэн бүх байр суурьтай байгаадах нь яагаад вэ гэхээр өнгөрсөн чиний хувьд бол юм хайр дурлалын тал дээр нэг жоохон хэцүү сургамж бишээ хэцүү ингээд туршлагатай зүйл бол болсон гэх юм уу одоо чиний одоо хайртай байсан хүнээсээ салалт мэдэрсэн хаагцсан те зарим нь одоо хүртлийг салцсан мөртлөө тэр өнгөрсөндөх одоо эксээ бодоол ингээд сэтгэлээсээ тавьж явуулж чаддгүй синглчүүд маань бас байгаад байгаа болохоор одоо хүртэл ингээд заримдаа салсан миний буруу байх надаас л болсон гэж өөрийгөө дандаа ингээд буруутгаж явдаг хүмүүс маань харагдаад байгаа байхгүй. Энэ дээр нэгэд бол одоо ингээд өнгөрсөн үнийгээ бол аль болох өнгөрсөндөө ингэж амар даахгүй дуусчихвал зүгээр харагдаад байгаа юм. За өөрөө чинь бодож байсан хүсэл биелнэ. Ерөнхийдөө чамайг сонирсон хүн бол гараад ирэх юм байна. Гэтэ би яг за зиндээ би тодруулах юм. Яасан дүү зэрэгцээ. Тэрэгшний хүзэр ихэр дөл гэдэг хүзэр гарч ирж байна. За энэ жил маань синглчүүд маань ихэр дөлтөөгөө учирч магадгүй юм байна. Twin flame. Yin yang энерги байна. Yin yang гэсэн. Өөр за хүмүүстэй болцох кофе юу? Тэ юу ч хийж болно. Юу ч ямар хөзөр өнгө дургүй байна. Одоо онлаа. Чи I like you гэдэг хөзөр гарч ирж байна. За яг энэ жилдийн хэдийн үед гэж хэлж мэдэхгүй чиний хүсэж байсан ерөөдөө нэлээд дажгүй романтик харилцаатай болох үнтэйгээ бол учир нь зарим хувьд бол холын харилцаа байж магадгүй юм аа. Чиний танилцсанд онлайнаар танилцаж магадгүй харагдаад байна л да. Тэгээд Instagram, Facebook-оор ч юм уу танилцаад ингээд хоёр биендээ таалагдаад өдөр шөнөгүй мессеж бичээ, чатлаад видео кол хийгээд тэ ингээд яг л чиний хувьд яг л одоо чинь хүнээ крашлаад яг л чиний хүсэж ideal type үед яг хүсэж байсан залууч хүсэж байсан эмэгтэй байгаа юм романтик харилцаа тогтоох нь заримийнх нь алсын зайных байх магадлал өндөртэй харагдаж байна. Мэдээ тэр хүн чинь чанд маш дуртай чи бол таалагднаа. Тэгээд өнгөрсөнд ингээд зарим нь тэ ингээд шулууг болохыг зарим хүмүүст ингээд хайр сэтгэлийн харилцаан дээр гологдсон байж болно хаягдсан ч юм уу тэ эсвэл өөрхөн буруугаас болоо гэж удаад яваад байсан хүмүүс маань те энэ 25 онд бол чамайг сонирхдаг үнэхээр таалдаж чамайг чин сэтгэлээсээ сонирхож та ингээд тухайн одоо чамтай хосын харилцаа үүсгэх сонирхолтой тийм хүнтэй бол учрахаар харагдаж байна. Заримийнх нь хувьд л өөрөөсөө дүү залуутай болцож магадгүй юм. Заавал дүүхтэй амар олон насаар биш те нэг хэдэн насаар дүү ч юм уу те тийм залуутай хаяа болцдог ч юм уу уулздаг байх боломжтой харагдаад байна. Тэгээд шууд хэлэхэд бол 2025 он синглчүүд минь яг чиг аль биесны хостой болох ч юм хүнтэй сум гэж бол харагдахгүй ч ямарсан чиний сэтгэл нэгдсэн хүнтэй уулзаж учирдаг болохоор харагдаж байна. За тэгэхээр энэ ихэр дүүлэнтэйгээ бас зарим нь учир хандлагатай байна те. Тэгээд тухайн хүндээ бас ингээд ерөөдөө одоо хоёртой сэтэн хайлцаж уулзаж кофе уух болцох ч юм уу таалагдсан хүмүүстэйгээ нэгээс ч илүү хүнтэй тэгж уучиж би болцоонд явж сэтэн хайж магадгүй харагдаад байна. Тэгээд зарим нэгний хувьд сингл бас байх сонирхол өндөртэй 25 онд бол би нэг тийм хайр дурлал гээд амгуу таалагдсан хүнтэйгээ уулзаад болцол тэгэл болоо гэсэн байдалтай байгаад тань. Ягаад гэхээр та нар маань зарим нь бол ингээд fear of intimacy listen to ego гэдэг хүзэр гарч байгаа.
хитрхийг дотносоос айдаг хүмүүс маань ингээд хүмүүстэй дотносчгүй, дурлцгүй, дахиад зүрх сэтгэлээ шархлуулчгүй, өнгөрсөнд би нэг хүнтэй зүрх сэтгэлээ зориулаад яалаа би өөрөө шархлаад үлдсэн. Тийм болохоор хаж тэгмээргүй байна гэсэн юм айцтай улмаас чамаагийн хүн гараад ирсэн гэсэндээ чи хитрхий дотносыг хүсэхгүй ингээд зүхтаа дөлөөд яваад байх. Тэгтээ тэгээд хэд уулзал бүр илүү гүнзгийх гээд ирэнгүүт за баялагын түүнээс ерөөсө холтыг дахиад сэтгэлийн шарх авч магадгүй гээд ингээд өөрөөсөө хүмүүсийн дөлөөд байхаа шинжтэй харагдаад байгаа хгүй юу. Тэгээд ерөөхдөө стандарт өндөр хэлсэн. За бүр над бүр хайртайч хүмүүхээр цаашдын ирээдүйдээ байна гэдэг баталсан цагт л би энэ торлсон зүрх сэтгэлээ нээж өгөнтэй би энэ сэлмийн хатан Queen of Swords биш Queen of Cups-тэй аягны хатам илүү болно гэсэн байр суйтай байхаар харагдаад байгаа болохоор ерөөхдөө бас ингээд нэлээ юм сингл явах гэдэг юм шүү. Тэгтээ чамайг сонирсон бол хүн бол гарч ирнэ. Яг энэ хүү айцаа жоохон даван туулчих юм бол ерөөхдөө романтик харилцаа тий харилцааны тал дээр бол 2025 он бол сайжрах бол боломжтой. Тэгэхээр өөртөө итгэе гэдгийг бол хэлмээр байна. За зарим нь бол ерөөхдөө тэгээд нэг юм уулзаж учирдаг таалагдсан хүнтэй бол болох нэ. Тэгэхээр 3 дугаарх маань айцаа ардаа өрхүүл зүгээр нь. Заримных нь бас заавал ч нэг айдас өнгөрсөнд одоо хүн амьтанда дотносхоос айхаа айдас биш байж болно. Тэ зүгээр л чи хинтээч 2025 нэг тийм дотносож үеигч нөхөрлөх сууж барих хөстэй болохыг хүсэхгүй бас байж болно. Хүн хүнийхээ одоо үзэл бодлоосоо шалтгаалаад тэ. За иймэрхүү зүйлийг бол би мэдэрлээ. За ингэж гарч ирж байна. За одоо 2025 онд хостой хүмүүсийн маань хосын харилцаа ямар хөө байх вэ? Хайр дурлал тал дээр харыг эхнэр нөхөр хосууд синглчүүдийн маань хувьд бол ойлгомжтой хэлсэн байхаа гэж бодож байна. Би ингээд юу удаан холдох шалтгааны бол хэлдэг те. Хөзөр сайн холж иж төвлөг сайн буунаа. Тийм болохоор нэг юм хаяа юм хэдэн секунд холих зүйл бол байх шүү. Strength хүзүүрдээ тал дээр гарч ирж байна. Ерөөхдөө чиний 2025 онд чиний нөхөр, найз, залуу, эхнэр, найз хамаагүй тухайн хүний нэг юм эготой, нэг юм хүндий хүүтэн юм шиг одоо хандлага нь чиний бүр толгойн өвчин болж дууссан л дээ. Ингээд хайртай, халамжтай гэхээр илүү нэг хүндий хүүтэн ширүүмч юм шигтэй ингээд хайртай шүү гэж хэлчихдэггүй. Тэврээ сарнаа цэцэг өгдөггүй маа гэхэд юм зөөлөн дулаан юм шиг байж чаддгүй. Зан нь ингээд төвчээрээ чинь бас гар шинжтэй боловч их салал бол байхгүй. Ялангуяа үр хөвгтэй хүмүүс байна бол үр хөвгтэй ботсон ч тэргээд гэрлэлт болтой салахгүй байсан. Одоо энэ нь зөв зүйл юм аа гэдэг шийдэл бол хүрхээр харагдаад байна. За өөр нэг нь гэвэл ерөөдөө ингээд хамтрагч чинь хос чинь нэг юм токсик шинжлүүгээ бас давмгаалаад өөрөө чинь бүр тарилгооны өвчин болоод байх. Шинжтэйгээс гадна заримных нь хувьд бол өөр хүнтэй ч юм уу чатлсан, сэдэн гайсан мессежтэй захиал занаа бүгийг олж мэдэх, бүр цаашлаад бүр хуулцсан байсныг баримтжуулж авдаг ч юм уу. Үүнээсээ болон нэлийн асуудлууд үүсэхээр боловч төвчээртэй байж гэрлэлтэй эсвэл хосын харилцаа авч үлдэхээр харагдаад байгаа юм. No second chance, stability. За тийм харагдаад байна. За ерөөхдөө бол юм. Хэрэг хоёрын дунд ингээ асуудал байгаа бол 2025 онд ярилцсанаар хоёр биенийхээ асуудлуудыг
бол ингээд ойлгоод хоёр биенийг ойлгоод тэ ямар ч лсэн салалт байхгүй хамтаа цагийг өнгөрөх үедээ өнгөрөө. Гэтэ нэг юм романтик харилцаа нэг юм дутагдаад байхаа шийдэж таардаг байхгүй. За гэр бүл ихнэн нөхрийн хувьд бол ерөөсөө л ингээд зүгээр өрөөний хамтрагч шиг маягтай байгаад байна те юм дотны харилцаа байхгүй үнсэл тэрвэрлт гэдэг ах юм байхгүй ч гэдэг юм зүгээр нэг хамтран амьдрч шиг нэг нийлээ байр түрээсэлдэг хүн шиг шинжтэй байх гэдэг юм л да. Яг нэг үр хүүхэнд байгаа болохоор ингээл зарим хувьд ингээл тэсээд амьдраад байх шинжтэй байгаад байдаг. Гэтэ нэг юм жоохон бараандууч гэсэндээ тийм зүйл бол харагдаж байна. Гэтэ салалт бол байхгүй. За тэгээд байцаараа энэ дээр би за тэгээд тийм харагдаад байна. Салчиг гэхэд салж болохгүй харилцаа байгаад. За үр хүүхдгөө зүгээр ингээ найз охинтой ч юм хосын харилцаатай хүмүүсийн мань хувьд бол ингээ баг зэргийн хүндлэнгийн 3-40 хүний тэ байдлаас болоод асуудал ингээд ундран гарч ирэх боловчийг ойлголцоод тэ чи тэр хүнээ өшөөхөр харагдаад байгаа байхгүй. Тэгээд тухайн хүн чинь ингээд өөр ингээд буруутай тэ зааварч хөөдөө нөөр хүн эмгтэй хүнээс өөр ихтэй хүмүүс чамд хуурам ихсээс бас болоогүй байж болно. Өөрөх нэг юм эготой зан чамд хэлсэн үг нь болохоор одоо юу гэдэг ширүүшээр юу хэлээд гомдоочоод те ингээд нөө чамаас уучлахгүй байхгүй эгодо дарагдаад байснаас болоод чамаа бас нэг юм гомдоох юм уу те нэг иймэрхүү токсик харилцаа байх боловч хоёрын дунд ярилцсанаар асуудлуудаа шийдвэрлснээр цаашдаа ингээд 25 онд бас салалт байхгүй хосын харилцаа чинь ингээд үргэлжлээд яваад байхаар харагдаад байна. Тэгээд ерөөхдөө энэ бол заавалчгүй хүнлэнгийн гурдч этгээдээс болсон байх албагүй те ингээд нөхөр чинь найз залуу чинь юм итгэх нөгөө нэг буруу туршилтад итгэх арх тамхины хэрэглээ өндөртэй байдаг. Хэтрүүлэн хэрэгэлдэг эсвэл байнга шахуу ууж идээд за бүр өндөрх юм бол өөрийнхөө тоглоом донтоод ч юм уу ингээд яваад идэг чиний бас толгооны өвчин болоод ингээд өөрийгөө бас гэдэг шармахтаа бас хатаах гэж байх шинжтэй харагдаад уучлаарай би ингээд 3 дугаар дээр шулуух хэлгээд хосын харилцаанд жоохон сөрөг юм яриад байна л да. Тэгтээ би ингээд худлаа ингээд өстө бүх юм сайхан болно гайхалтай жил гайхна гэж хэлээд бас асуудалтай харагдаад байгаа юм ба. Тэгэхээр одоо шулуух бол хэлье. Ерөөдөө тэгэд энэ энерги дээр бол гайгүй харагдсан бол 2025 оны дээр гайгүй харагдсан. Гэтэ ингээд хосын харилцаатай зарим хүмүүсийн хувьд бол иймэрхүү асуудлууд үүсгэр харагдаад байгаа юм. За тэгээд үүнээсээ болоод бас эрүүл мэнд чинь асуудалд орж магадгүй харагдсан. Яагаад вэ гэхээр энэ дээр одоо чиний одоо хайртай хүн чинь чамайг зовоосоо сэтгэл санааны байдалд асуудалд оруулснаар чиний эрүүл мэндийн байдал чинь муудах шинжтэй бол харагдаад байна. Гэтэ энэ дээр ерхий нэр дээр болоход бол нэлээд хайр дурлал, элбэг хангалуун одоо хайртай гэр бүлийн харилцаа бол харуулж байсан. Нэг дугаар одоо синглчүүдийн минь хувьд бол гайгүй болсон. Хосуудын минь хувьд бол жоох юм атармаатай гэсэндээ за заримынх нь хувьд бол нөгөө нэг ерхий нэр дээр энэ болохоор 10 аягаар болохоор бас эргэн нэгдэхтэй хосууд бас эргэн нэгдэх асуудлаа одоо гэр бүл одоо төр зүрийн салалтай байсан бол эргэн нэгдэх бас энергийг харуулсан. За тэрийг би ярьсан байхаа гэж бодож байна. За тэгээд төр зүрийн бас нэг сайн мэдээ нь хосууд маань төр зүрийн яг салаагүй те ингээд хэсэг юм асуудалтай хоёр бинтээ дуурдгуу ч юм уу уулзахгүй хэсэг хугацаанд болсон ч юм уу болох үе бол гарна гэж чинь энэ ондоо иймэрхүү зүйл бол болсон бол 2025 ондоо одоо буцаж одоо чиний хайртай хүн чинь амьдрал чинь эргэн гарч ирээд одоо уучлахгүйгээд те за хоёулаа буцаж нийлъя гэсэн байр суурьтайгаас хоёрын илэрхээр харагдаад байгаамаа. Ялангуяа өөр хүүхдтэй хүмүүс гэсэндээ өөр хүүхдгүй хүмүүс ч байсан ингээд төр зүрийн энэ онд 2024 онд хосын харилцаа чи асуудалтай токсик байсан бол 25 онд та хоёр маань эргэн нийлэхээр харагдаж байна. Чи бас нэлээд хэсэг хүлээсэн байхаа тийм 24 онд зарим маань нөхөр минь хизээ буцаж надаар уучлахгүйгээд ирэх юм бол найз залуу минь хизээ тэгээ найз хүмүүжүүнд буцаж уучлахгүйгээд эгоогоо дараад ирэх юм болоо гэж хүлээж байсан бол 25 онд амьдрал чинь буцаж гарч ирснээр хоёрын хосын харилцаа хэвээ сайхан үргэлжилнэ гэсэн үг. Энэ бол stability бас доктортой байдал гэдэг үзэр бас гарч ирж байгаамаа. Тэгээ be light hearted, find out things coming to light, adapt. За тэгээд ерөөхдөө өөрийгөө эдгээгээрээ бүх зүйл things coming to light. Бүх зүйл одоо зарим зүйлүүд ерөн зүйлүүд бол гэрэлтэй болж ирнэ. Гэрэл гэгээтэй болж ирнэ гэж хэлээд байгаамаа. Зяа юм байна.
За өөр надад хэрэгтэй мэдээлэл би өөр юу дотоорт бол let me think би бодоодхий. Мэдрэх хэрэгтэй байна. За ерөнхийдөө тэгээд энэ жил асуудалтай байсан хосын харилцаа маань 2025 онд сэргэнэ. Адармаатай байсан хүмүүс бол буцаж нийлнэ тий иймэрхүү зүйлүүд бол харагдаж байна. Тэгэхээр энд 10 аягаад ерөнхий энэ нэлээр хараад хад бол гэр бүлийн аз жаргалыг бол бэлгшээсэн хөзрүүд гарч ирсэн тий. Ингээд 24 онд одоо энэ жилдээ бас миний яриад байгаа юм асуудлууд маань энэ жилдээ болоод өнгөрцөн байж болно. Заримынхаа хувьд тэ юм баг зэрэг арга тавилж байдаг юм ингээд түр зургийн салалт эсвэл ингээд маргаан ингээд чамаа гомдох хийсэн зүйлүүд энэ 24 онд болоод өнгөрөөд 25 онд болохоор одоо hero pant болж бас болно шүү. Одоо тэр нь юу гэхээр тэ ингээ буцаад нэгдээд эвлэрээд хосууд аз жаргалтай одоо гэр бүлийн болон эрхэл нөхөлийн харилцаагаа эхлүүлэх үзэр байхгүй юу. Тэгэхээр энэ дээр бол hero pant гарч ирж байгаа. Тэгээ 10 аяыг хараад бол ийм байх бас боломжтой. Тухайн хүний ситүэйшндээ байгаа байдлаас шалтгаалаад янз янз нэг иймэрхүү байгаад харагдаж байна. За ингээд өнөөдрийн 3 дугаарыг маань та уншлах 2025 оны ерхий төлөв үгээр өндөрлж байна. Таалагдсан бол лайк, subscribe дарахаа бити мартаарай. Баярлалаа.